За яг одоо намайг үзэж байгаа танд энэ цаг мөчийн мэндийг хүргэж байна. Өнөөдөр бол Зэвүүрээ ток шоуны маань шинэхэн дугаар эхлэх чинь. Тэгээд 3 сарын 31-ний хүртэл бол манай нэвтрүүлгийн албан маань амарсан. Гэхдээ их сонирхолтой зочныг оруулахар болсон учраас мөн хамт олонтойгоо ярилцаад нэвтрүүлгээ хийхэр болсон юм а. Тэгээд өнөөдрийн зочин бол маш олон хүний саналыг авсан, маш олон хүн оруулаач гэсэн, бас маш олон хүн битгий оруулаа гэсэн нэг ийм зочин байгаа. Тэгээд энэ хүнийг бол сошиал медиагаар их олон талаас нь харж, олон талаас нь дүгнэдэг юм байлаа. Гэхдээ сошиал медиа болон уулж үзээгүүнээ дүгнэ гэдэг бол их буруу гэж би боддог учраас хувьдаа бол ямарч дүгнэлт хийгээгүй өнөөдөр зочноо нэвтрүүлэгтээ урьсан байна. Тэгээд өнөөдрийн зочин бол Зэвүүн амьдрах ухаан тэргүүн байгууллагын тэргүүн Загдаа гэж зочин байна. Тэгээд ирсэн баярлаа. За баярлалаа. Урьсанд баярлалаа. За гар барьж болохгүй байлаа. Болохгүй. Карантин коронавирус очсноос хойш төрийн бус байгууллага дээр ямар арга хэмжээнийг авсан байна нэрэ? Тий, ер нь олон хүний амнаас хариуцж байгаа байхгүй юм чинь нэгэсэнд орон гэргүүд тэнмэл гудамжинд тэнмэл байгаа иргэдийг нийгэмшүүлэх чиглэл үйл ажиллагаа явуулж байгаа шүү дээ бид нар чинь. Тэгээ дээрэс нь бас яг энэ хил амтай айгүй хэцүү байгаа яг энэ үед болохоор янз бүрийн дарамт шахалтууд ирж байгаа. Тэгээ тэр талаасаа бодсон ч альж талаас хүнийхээ эрүүл мэндийн талыг бодсон ч гэсэн өдөр тутам бид нар нөгөө яг энэ улс их орноосоо өгж байгаа зөвлөмжүүдийн дагуу одоо манайх бол удааганда худаг руу явж гэр хороолт байдаг учраас хүмүүс маань худаг руу явж ус авдаг байсан. Энэ үйл ажиллагааны зогсоогоод яг нэг чиглэлээр өгдөг гэх мэтээр ингээд яг хүмүүсийн хөдөлгөөнийг хориглоод одоо нэгсэнд карантинлэгдсэн маягтай. Гадагшаа гарахгүй дэлгүүр хошоор явахдаа нэг машинтай яваад бөөнөр нь юмны одоо цуглуулж ирэх жишээний гэх мэтээр төсвөлээд нэг сэрэмжлүүлэх үйл ажиллагааг маш сайнаар хийж байгаа. Тийм. За өмнө хэд нэвтрүүлэгт орсон бай. Ер нь яг хэд нэвтрүүлэгт орсон байлаа тоолдгоо нэвтрүүлгүүдээ. Үгүй нэг тоолж үзээгүй. Ер нь болохоор ингээд одоо ухаандаа тухайн үед чинь би чинь одоо 2004 оноос хойш бодос хийдээд 2006 онд энэ үйл ажиллагааг эхэлсэн байхгүй юм аа. Тийм байлаа. Тэгээ 2006 оноос хойш бол тэгээд яг нөгөө хүмүүс их хэцүү шттэ. Одоо ингээд сайхан сонирхол хүмүүнлэгийн ажил хийж ингээл ирээл маш олон телевизүүд ирсэн. Монгол телевизийн тэр нөгөө нэг дөрвөн урлагч үлөө юу ч үлээ нэг тийм янз бүрийн гоё нэвтрүүлгүүдээр орсон. Тэгээд тэр болгонд ингээ ороод явахдаа тэр хүмүүс илдэг байхгүй. Загдаа ингээ мөнгө төлөөл. Тэгээд өөрийгөө пиардаад байна гэж. Ямарваа нэгэн тийм мөнгө төлөлтөөр ч юм уу тэгж телевизүүд ирээгүй л дээ. Өнөөдөр ч гэсэн таны өчигдрийн тэр нэг лайвн дээр ярьж байгаа юм дээр энэ тохирчиж мөнгө төлчих гээд. Тэгээд хүмүүс доор бишээд байгаа шиг харагдан лээ. Энд бол ямарваа нэгэн одоо тааш мөнгө төлөөгүй би ямарваа нэг телевизэд мөнгө төлдөггүй гэсэн үг. Нэг телевизэд мөнгө төлж байгаа. Тэгээд төлөгдөх тийм боломжгүй шүү дээ тэр чинь. Надад одоо би хүмүүст мөнгө төлж ирсэн дор бол юугаа яан цэсэн дэр үедээ. Танай тооны гэдэг нэвтрүүлэг манайд 2 хон ер нь 3 хонсон байдаг нэг тараншинд хонсонтойгоо нийлээ. Тэгээд тэр улан баяр нэгэрж унаад алтан дөрөв нэгэрж унаад бас дунд нь бас нэг хонох гэж ирээд тэгээд ботцсон гих мэтээр ингээд танай тооны гэдэг нэвтрүүлгийн хэмжээнд одоо бас мэлэл одоо 25 мөлийн одоо яваад байгаа нэвтрүүлэг штэ. Улан баяр гэж сэтгүүлчтэй очдог нэвтрүүлэг төлбөртэй нэвтрүүлэг биш үү? Улан баяр гэж нэвтрүүлэгч очдог танай тооны нэвтрүүлэг төлбөртэй биш үү? Биш ээ. Яаж төлбөртэй? Би эмнэлэг тавьчихад ирчихтэй тэр хүн чинь. Ер нь ямар ч төлбөртэй нэвтрүүлэг байхгүй. Нэг ч удаа. Нэг ч удаагийн тийм төлбөртэй нэвтрүүлэг байхгүй. Тэгээд хүмүүсийн хардтал их юм. За зайлглаа. За маань нэвтрүүлэг маань ерөнхийдөө хүний ажил мэргэжил гэхээс илүү бас хувь хүн талаас нь илүү их ярилцдаг. Тэгээд таны хувийн мэдээллүүдийг эхлээд авчи. Хаана хэдэн он төрсөн, ээж аваас хэдүүлээв, тэ одоо мэдээж олон амьдарч байгаа гэхдээ яг хэдэн хүүхэдтэй вэ гээл тэ хувийн мэдээллүүдийг навъя. Би 1958 онд Баян аймгийн Баян улсанд төрсөн. Паспорт бол 59 оны 6 сарын 19 гэдгээр явагддаг. Яг л мэдэх үү тухайн үед одоо нэг юу чинь нэг тийм байлаа шүү дээ. Олгохдохгүй байсан. Гэхдээ олгодохоосооч бас юм уу яадсан юм нэг өдөр аав маань явал паспорт аваад ирсэн байсан. Арай залуу болох гэж үтсэн ч юм уу яасан. Нэг тиймэрхүү одоо миний одоо төрсний гэрчлэгээ 58 он. Паспорт маань 59 он гэж үүдэг байхгүй. Тэгэхээр одоо 59 оноор болохоор би одоо 61 хүрж байгаа гэсэн үг. 58 оноор бол 62, хий настайгаа 63 хүрж байгаа гэсэн үг байхгүй юу? Одоо энэ Монголын ёс заншил тоо бодлогоор бодох юм бол хий насмасаа оруулах юм бол тийм. Тэгээд нэг жоохон өндөр агчих гэдэг шүү дээ. Нэг талдаа тийм. Ерөнхийдөө яг үнэн бодит амьдрал байна 58 оны хүн. 58 оны. Тийм хоожилтэй гэсэн үг. За тэгээд ээж аваас хэдүүлээ би одоо яг төрсөн эцэг маань сусуурам гэж хүн байсан. Одоо байхгүй шүү дээ бүгд ингээд бурхны орондоо очицгоос хүмүүс байгаа. Тэр айлын 12 хүүхэдтэй. 12 хайтын хүүхэдтэй айлаас 5 дахь хүүхэд нь
Би дээрээ 2 эгч 2 ахтай. 2 ах маань өнгөрсөн. Одоо тэр айлын хүүхдүүд дотроос хамгийн одоо том нь би явагдаж байгаа. 2 эгч маань байдаг. Нэг нь Баян хонгорт байгаа, нэг нь энэ хотод амьдарч байгаа. Ийм амьдралтай. Тэгээд би чинь 5 настай байхдаа тэр гиндэн даржаа гэдэг айл өргөгдсөн. Ээжийн маань төрсөн ихч одоо ордос хүүхд. Нэг хүүхд гараад тэр нас орсон юм билээ. Тэгээ би тэр айлд өргөгдсөн. Хүүхдэлтэй тэгээ айлын өргөмөл хүүхд гэсэн үг. Тэгээд Баян хонгорт өссөн. Тэгээ Баян хонгор аймагтаа өссөн. Гэхдээ айлын ганц өргөмөл хүүхд гэдэг маань өөрөө бас нэг жоохон эрх дураараа байх ч юм уу яадаг чинь нэг талдаа нөгөө талдаа бас одоо нэг олон хүүхдтэй айлаас өргөгдсөн учраас бас нөгөөдүүлийг их санам өрөвддөг. Тэрээс одоо над дээр чинь одоо 60 эд хүүхд байгаа 68 хүүхд байгаа. Үүнээс яг хараа ханалтгүй хүүхд одоо яг одоогийн байдлаар 9 хүүхд. Тэгээд хүмүүс өргүүлчих тэгээ санал ярьдаг байхгүй. Би ерөөсөө яг тийм нэг талдаа дургу нөгөө талдаа бас нөгөө хууль дүрмийн дагуу явмаар байдаг. Хэрвээ одоо ингээд одоо хараалдгүй хугацаа хүүхдүүдийг өргүүлж авъя гэж хүсвэл яг хуулийнхаа дагуу засаг захиргаа байгууллагуудаа хандаад тэр нь баталгаатай байгаад хүүхдийг аваад явах чадамжтай байх юм бол болох магадaltaй шүү дээ. Гэхдээ өргөмөл хүүхд гэдэг маань айгүй бас тийм юм дотроо бас их эмзэг байдаг. Эмзэг байна. Бас хувийн ухамсар тэр өргөж авж байгаа айлын эцэг их юм байгаа байдлаас их би бол тансаг айл өссөн. Олон хүүхдтэй айлаас ганцаараа байна гэдэг маань өөрөө тэр тансаг амьдрал түн тийм их жаргаад байдаггүй. Бас за нэг алдаж буруу нэртлээ орж исэн гэсэн тэр яг ямар хэрэгээр орж исэн юм бэ? Хэдэн онд орж исэн? Баян биш би чинь Баян хонгор аймгаас ирээд 80 онд чинь би тэргийн албаас халагдаад ирсэн. Одоо Шилэнг аймгийн Номгоны сангийн аж ахуйд байжгаад тэгээ одоо яг миний төрсөн чи Баян хонгор юунд хөдрийн сангийн аж ахуйд байсан. Хөдрийн сангийн аж ахуйд одоо чинь 82 онд байна уу 83 онд байхаа одоо би чи санахгүй байна баг тэр юуг нь. Тэгэхэд тэнд нөгөө батлан амлах туршлах нийгэмлэгийн өдөрлөг гэж одоо өчигдөр байхгүй юу? Одоо 3 сарын 18-ны тийм нэг тэмдэгт өдөр болдсон шүү дээ. За цэргийн баяр. Тэр цэргийн баяр. Тэр цэргийн баяр гэдэг тэр батлан амлах туршлах нийгэмлэгийн яв нэмний өдөрлөгч хэлээ нэг тийм болол тэр үед дээр одоо хоноод нэг орон нутгаас нэг орон нутг руу дамжиж явдаг хүмүүс чинь тухайн үед яадаг байсан бэ гэвэл одоо даа ялангуяа Баян хонгоос Сэлэнг дэрнэ гэдэг нь хүнд газар хийж байгаа байхгүй юу? Тэр атманууд ихтэй нэгсэн да. Тэгээ яг тэд байраа эзлэнэ гэдэг бол айгүй тийм одоо нэлээ эрзэргийн асуудал байсан. Яг тэр эрзэргийн асуудлыг л тэнд хийсэн юм л да. Тэгээ тэрнээсээ болоод одоо тэр бүжгийг тараагаад тэгээ тэр үед ч нөгөө гисгийн төлөөлөгч гэж нэг хүн байсан. Тэр Макар би навж эргүүлж одоо тэр 55 гэдэг нэг зүйл анги болчих гээд байгаа. Тэгээд би чинь 160 гэдэг зүйл анги одоо нэг танкаас эргээд ингээ хоёр зүйл ангитай байж байгаа. Тэр 160-аар шийтгэгдээд нэг жил гарan дээр нэг шарангийн үдсэн. Тэгтээ бас олон жил бол биш юм байна тийм нэг жил. Тийм нэг жил гарan л юм. Тэр чинь өөрөө юу юм штэ. Хэнд ч хилдэхгүй тухайн үеийн тим юмыг одоо ял идсэн. Ер нь бол мөрдөн зүрд янз бүрийн орсон гэх олон удаагийн өөр нэвтрүүлгүүдээр амар л шоронд ороод гарч ирсэн гэдэг хүмүүс одоо олон жилээр орсон юм байна. Өөр нэвтрүүлгээр би амар олон жил орсон ч гэж ярьдгүй шүү дээ. Ерөөсөө энийгээ ярьдаг байхгүй да. Яг нягтлаад үзэх юм бол ерөөсөө л энэ яг ингээд нөгөө цагдаа хууль байгууллагад шалгаад үзэх юм бол энэ дэрий чи одоо намаа гэж одоо энэ болж байгаа процессор дээр юу яаж байгааг хүчингийн эргээр олон орсон юм гэлээ, тим эргээр олон орсон юм гэлээ энэ төр гээл. Таамаг дэвшүүлээл тэгэл ингээл явчихдаг л нэг л ийм л сенсац шүү дээ. За энэ зүйлийг ярих шалтгаан нь юу болсон юм бэ гэвэл би чи 2006 онд энэ юугаараа одоо үр хөвгдөд мэддэг байлаа шүү дээ. Бараг миний эхнэрч мэддэг байлаа. Намайг энэ жижигхэн хэмжээний ял идсэнийг. Би нийгэмдээ гарч ирээд одоо яг зөв амьдрах ухаан төрийн бас байгууллага байгуулад эхлэнгүүтээ энэ зүйлүүдийг ярьсан байхгүй. Энийг ил ярихгүй болвол одоо өөрөө өөрчлөгдөж чадахгүй. Би аригчин байсан. Би 13 настайгаас 45 хүртэл ариг болсон байхгүй. 13-таагаас тийм. Одоо хамсаж эхлээл явснаас хойш байх нь шүү дээ. Энэ хоорондох бүх зүйлүүдээ би одоо нийгэмдэр ил ярьж эхэлж байгаа байхгүй. Энэ ярьж байгаа зүйл нь юу вэ гэвэл ингэж болохгүй гэдэг зүйлийг ярьж байгаа болохоос бахархаж хүмүүст өнгөрөх гэж яриад байгаа зүйл. Өөрөө бас үдсэн учраас гэдэг талаасаа тийм. Энийг ими чинь туулсан. Би тэр хугацаанд одоо бид одоо бэрлэгт байхдаа шүү дээ. Би тэнд юм сурсан шүү дээ. Тэр колонд байж байгаа нэг жилийн гарангийн хугацаанд би юм сурсан байхгүй. Хөдөлмөрлөх одоо тэр сэлбэр, зураг, баримл хийх бүх зүйлийг би одоо тэр салаа замын отряд гэдэг отряд хийсэн. Тэрийг шоронд ороод гарч ирсэн дэд хоронтой золдоо хүн энгийнээр ажиллаа хийж явахдаа санжаа гэдэг дэд хоронтой. Тэгээд тэнд дандаа нөгөө тийм урчуудыг цуглуулсан байхгүй. Яг тэр багт нь би багтаад манай тэр одоо тухайн үед ярьдаг гал хамууд маань юу байсан бэ гэвэл дандаа тийм одоо тийм хүмүүс байсан байхгүй.
Тэндээс юм сурж гарч ирсэн байх нь байна. Одоо миний суур бол одоо тэр одоо би ч өгөн туршлагын дунд сургууль авах хэрэгтэй 7 дугаар анги төгсөөд сургууль явдаг байсан шүү дээ миний үед чинь. Одоо техникомд явдаг байсан байхгүй юу? Одоо яг тухайн үед яг намайг 7 төгсөхөд би 7-оо төгсч чадаагүй. Ангийнхан багш сохор гэж хэлээд ухаандаа нэг өсөндөө нэг юм юунаас болоод сургуулаас өгдөхгүй. Тэгээ нөгөө хүсч мөрөж сургуулаа орж чадаагүй, зураач болж чадаагүй, би ч зураач болох хүсэлтэй байсан. Одоо бол би чинь зураг зурн баримл барин сэлбэр хийн, ойр зүрийн. Тэгтээ тэр чинь мэрэгжлийн төвшин биш. Өөрийнхөө тэрийг яг энэ зөв хобби юу өстэй. Хоббигоороо ингээд бас хийгээд чаддаг байх нь шүү дээ. Тэр юмыг ярих гээд байна л да. Тэндээс суллагдаад гарч ирэнгүүт би дунд сургуулийн багш болсон байхгүй. Зүү харагийн 10 жилд. Зүү харагийн одоо мандал зүү харагийн сангаач хөө гэж байсан шүү дээ. Тэнд дунд сургуулийн багшаар багш болж байгаа юм. Хэдэн жил ажилласан? 3 жил гарan багшлсан. Би 87, 88, 89 бараг 4 жил шахав. Одоо тэр 10 жилийн багш. Хийгээд 90 он зах зээл рүү орж байгаа. Тэгээ тэр үеийн ухаандаа тэр ял эдлэж гарч ирээ. Тэгээ бас нэг жоохон буруу явж байгаад гарч ирж байгаа хүн байна шүү дээ. Тэр юм байтхан тэгээ сургууль төгсөөн одоо багш болно гэдэг бол тийм болохгүй зүйл байхгүй юу ерөөсөө. Тэгээ багш байхдаа бас амсдаг байсан уу? Уудаг байсан уу? Ер нь тэгээд нэг багш болно гэдэг чинь одоо ухаандаа өөрөө юу яд юм бэлээ. Бие барьдаг. Амсын үед бол амсна. Багш нар уун шүү дээ ер нь сайхан уун. Амсахгүй ч байх л та тэр нь уудаг л баг. Тэгээ уухгүй уун. Тэр чинь нэг шагаа харуу маруух гал нэг чөлөө цаг сакс бөмбөг таглан янз бүрийн болно шүү дээ. Тэгээд нэг хөдөлгөөний цагууд байна. Тэр үед бол тэгээд оюутны сурагчдын нэгд бол уугаад байхгүй. 45 наснаас хойш ерөөсөө уугаагүй. 45 наснаас хойш ер нь дунд нь нэг ганц хоёр энэ төр амсч үдсэн. Тэр бол зохихгүй юм билээ угаасаа. Ягаад? Яг ер нь нөгөө тэр би чин одоо нэгсэндээ одоо ч уух бэлэн. Одоо ч уух бэлэн. Яг тэгвэл би боломж байна гэсэн үг байхгүй юу? Харин би хүмүүсийг удирдахын тулд зөв явахын тулд юм байх хэрэгтэй гэсэн зүйлийг л ярьж байна. Ивент итгэгч Carlsberg дэлхийн брэнд Монголд. Тафл чипс татгалзахын аргагүй амт. Нэвтрүүлгийн ивент итгэгч Sinore Gentlemen's Store. Лагшри сонголт зөвхөн эрчүүдэд. Биеийн хилэмж ихэр үнэн байдаг гэдэгт итгэдэг үү? Ер нь хүний үйлдэл ер нь биеийн хилэмжил үнэн байдаг. Одоо жишээлбэл худлаа ярьж байгаа хуухай талгаагаа майждаг ч гэдэг юм уу те? Тийм юмд итгэдэг үү? Энэ чинь бол зүгээр асуудал шүү дээ. Асуудал биш. Энэ бол асуудал биш. Энэ чинь зүгээр тийм биеийн хилэмж бол баталгаатай үнэн. Би бол энэ мэдэрдэг. Энэ олон жил хүнтэй ингээ харьцаад итгэдэг. За энэ ч одоо ингэж юм да, иймэрхүү ярьж юм да. Тэ? За намайг жоохон дооёодод байна да. За энэ явуулах гэдэг энэ даа гэлээ. Тэ жоохон намайг ухах гэдэг энэ даа гэж би мэдэн штэ. Чиний ярьж байгаа хөдөлгөөн юу байгааг би ерөнхийдөө гадарлана. Би чиний нэвтрүүлгийг олон үддэг. Тийм учраас ер нь хүнийг жоохон өдөө нөгөө чиглэлээс нь жоохон ухаж гаргах гэж оролддог штэ зүгээр. За тэгвэл ингээ хоёлаа. Сүүлийн нэг асуудлын хойлоо нэг зэгцлээд нэг мэдээд хий би. За тэгдэг. Нөө нэг халууна гээд бүсгүй хүүхдээ авсан аваагүй байгаа юу? Аваагүй байгаа. Тэгээд TV4 гэдэг телевизэд ярьслага өгсөн юм байна л да. Тэгээ өгтөө одоо надад хүүхдээ мань өгөхгүй бүх бичиг баримтанд бүрдсэн гэж тэгж байна. Тэгээд тийм бүрдсэн байхгүй. Ямар бичиг баримтыг бүрдүүлж ирсэн? Нэгт хоёрт хүүхдийн өгөхгүй байх шалтгаан нь юу юм гэдэг л. Ийм юм л да. Халууна гэдэг эмэгтэй уг нь жоох охин. Одоо 21 настай. Жоох хүүхдээ байхгүй юу? Тэр манайд 19 настай ирсэн. Тэг ирсэн байлаа. Тий 17 настай асрамжийн газраас гарсан байна лээ. Одоо тэр заавал тэр асрамжийн газар чинь Монголын хүүхдийн сан гэж гадаадын асрамжийн газар байгаа. Тэдний маш олон хүүхдүүд манай дээр ирдэг. Яг тэгвэл асрамжийн газар хүүхдэд төлөвшж өгдөггүй. Улсын асрамжийн газраас манайд хүүхдүүд байна. Гадаадын асрамжийн газраас хүүхдүүд байна. Хувийн асрамжийн газраас хүүхдүүд байна. Тэр 17 настай гарахтаа тийм одоо нэг тухайн үеийн болж байгаа процессуудаар яриад байгаа шүү дээ. Одоо тийм байсан, ийм байсан гэх. Тэрийг асрамжийн газрын тодорхойлолтоор ярьж өгч байсан байхгүй бид нарт. Ийм байна. Одоо энэ хүүхд ийм хэвлэл рүү орчлоо. Одоо тэр бие өнлөгч яригадаад байгаа. Гэдэг тодорхойлолтоогоор тэгээд тэр нь нөгөө асрамжийн газар наваагүй.
3 дугаар төрөх хэмжээ дээр очингуудаа бас нөгөө тийм одоо жирэмсэн байгаад яг төрөөд одоо тэр чин 24-ний төрдүүд төрөөд 29-ний өдөр манай дээр ирсэн хүүхд байхгүй юу. Хүүхд нь нэгсэндээ 17 оны 12-ны 24-нд одоо төрсөн гэсэн үг. Тэгээд 29-ний өдөр одоо орох орон байхгүй, ерөөсөө авах хүн байхгүй, асрамжийн газар навдггүй, ах дүүнэр нь навдггүй, төрөл төрөгчд нь навдггүй, хинч авдггүй нэг нэм нөхөр ирсэн юм аа. Тэгээ манай их нэрлүү тэр байгууллагын чандсан, тэр олон хүмүүс чандсан. Тэгээд ирэхээр бид нар тусалсан. Туслахтаа ямар зүйл тусалсан бэ гэвэл ерөөсөө нэг юу байгаа нэг хүүтэйгээ амьддаг ээжтэй тусад нь асруулахаар авч байгаа. Одоо ингээд асрамжийн газар асууж бүгд утгаад. За ингээд авцъя. Тэгэл аваад манай дээр нэгээсэндээ 2 жил хятад амьдсан гэсэн үг. Бид нар бас нэг ажил төрлөөр боломжоор хангалаа. Тэнд цэцэрлэг байдаг, бас нэг ингээд тусгаарладаг төв байдаг хүүхдийг. Тэрэн дотор нь ингээд одоо орон гэргүү одоо тэн дотор хүүхдээ хүчиглэж зодно шүү дээ энэ чинь. Янз бүрийн болно. Одоо ухаандаа гудамжинд тэнж байгаа иргэд маань яг хүчиглэгчнэд байхгүй байх гэсэн ойлголт байхгүй юу? Гудамжнаас хүүхдүүдийг олж аваад дараа нь ээж автаа нэгдэх нь. Асуудал үүсэнгүүт бид нар тусгаарлаж аваад хүүхдээ байгаад хэсэг хоног ингээ хүүхдийг харуулаад ээж автаа дасгадаг энэ дасан зохицох үйл ажиллагаа хийдэг байхгүй. Манай хэсгийн байгууллага ерөөсөн бараг дэлхийд дээр 3хан байна гэсэн. Энэ судалгаагаар харсан. Дэлхий дээр. Дэлхий дээр шүү дээ. Загдаа хоёул ингээ. Ерөнхийдөө би босон халуунагын талыг хэлэх гээд байна. Тий, ойлгосон. Ерөнхийдөө бол юмнууд нь ойлгоцсон байгаа. Айл алт нь мэдээж өөрийгөө одоо ингэж талаас нь харах байх. Гэхдээ би нэг л юм асуух юм. Яг та хоёрын одоо та хэдийн маргаан байгаа шүү дээ, тий. Энд зөвхөн халуунагийн буруу юм уу? Таны буруу бас байгаа юу? Яг шударгаар хэлээ. Үгүй энд биш дээ. Халуунагийн буруу гэдэг байх юм байхгүй, Загдагийн буруу гэдэг байх юм байхгүй. Энэ төрийн буруу байхгүй юу? Төрийн. Яагаад гэхдээ энэ төрөг засаг гэдэг нэг юм байна шүү дээ биднэрт. Би энийг одоо чи зөвхөн өнөөдрийн асуудал хараад яриад байна. Халуунаа Загдаа хоёрын хооронд болцсон асуудыг яриад байгаа байхгүй юу? Ойлгож байна. Халуунаа гэдэг хүн Загдаа гэдэг хүний хоёрын хооронд Загдагийн эхнэр гудаг хүний хооронд болж байгаа асуудыг яриад байна шүү дээ. Бид энэ зүйлийг 2 жилийн өмнөөс ярьж эхэлсэн юм. Халуунаг ирсэн байх үеэс л ярьж эхэлж байгаа байхгүй юу? Энэ дээр яах ёстой гэвэл хүүхдүүд дээр эрсдлийн үнэлгээ тогтоох ёстой. Энэ байгууллага тусгай зөвшөөрлөж байх ёстой. Энэ байгууллага руу хандаад байгаа ийм зүйлүүд байна гэд. Энийхэн дагуу төр засагтай ингээд холбогдоод үзээд ерөөсө болж өгдөг юм шаардлагууд тавигддаг юм. Яг л манай дээр тэрэнд байгаа 68 хүүхдээр эрсдлийн үнэлгээ гэдэг юм хийгдэх ёстой байхгүй. Тэрийг хэн хийх ёстой вэ гэвэл хороо нэгдүгээр. Хорооны нийгэм ажилтан. Хорооны одоо тэр мэрэгжлэнгүүд хийх нь шүү дээ. Хорооны засаг дараагаар хамтарсан багийн ахлуулсан ийм баг бүрэлдэхүүн энийг хийх ёстой. Энийг хийж чаддгүй. Тэгээ болохгүй болохоор дүүрэг. Дүүрэг дээр би нийгмийн хөгжлийн гэлчтэй хандсан. Нийгмийн хөгжлийн гэлчтэн дээр ажиллахгүй. Баянзүх дүүрэг гэдэг нь ерөөсөө ажилтгүй газар байгаад байгаа байхгүй. Энэ асуудлыг ярьж байгаа. Дараа нь дүүргийн хүүхд гэр бүл хөгжлийн төв гэж байна. Дүүргийн. Энийг нэг дарга нь солигддгүй, энд нэг байдаггүй. Одоо Монголд онцгой ганцхан дүүрэг байгаа. Баянзүх дүүргийн одоо хүүхд гэр бүл хөгжлийн дарга гэдэг нь дээрээ нэг даргатай доор нь ахаад ямар дарга гэдэг үлээ? За хай нэг дарга. Хоёр дахь даргатай. Одоо хондоо дид дарга. Энэ Монгол улсын бүх хүүхд гэр бүл хөгжлийн төвүүдэд ийм дарга байхгүй. Ганцхан Баянзүх дүүрэг дээр байж идэг. Энд энэ шантаж нь байгуулга байхгүй. Тэгээ энд байгууллага дээр бид нэ шаардлага тавьж орно. Ингээд асуудал үүсдэг. Энийг би сүүлийн одоо 2-3 жил дараа л ингээд төрөлтэй холбогдох гээд үзээл бүр аргаа ядаал нөгөө шаардлагуудаа өгнө, бичгээ өгнө, болохоо байхдаа зэрэг лайваа хийж байна. Хүүхдийн эрсдлийг нь тогтоогоод тэгвэл ямар үр дүн гарах юм? Төрийн хийдэг ажлын үр дүн нь ийм юм. Үр дүн нь. За одоо энэ хүүхд бол ийм байд юм байна. Одоо архичин байд юм байна гэдэг юм аав нь. Ээж нь архичин байд юм байна, тийм байд юм байна гэд тогтоонгуудаа хүүхдийн асрамжийн газар авдаг байхгүй юу? Асрамжийн газар руу. За манай систем нь өөр. Манайх болохоор энэ хуулинд байхгүй нэг шинэ систем үүсгэж байгаа шүү дээ. Гэр бүлийг хамтаарна. Тэр байтугай манай дээр хөгжлийн бэрхшээлтэй иргэн байна, ял идэлсэн иргэн байна. Бүх төрлийн хүмүүс байгаа байхгүй. Би нэг онцгой гэж хэлээд байгаа юм тэр. Онцгой гэж яриад байгаа яг онцгой зүйл маань юу вэ гэвэл Монгол улсын нэг хуулинд байхгүй нэг зүйлийг Загдаа гэдэг хүн тэнд нэг вантуул шиг байгуулчаад ингэ хийгээд нь шүү дээ. Нэршлийн үртээр Загдагийн ерөнхий газар гэд нэр өгч जैन, Загдагийн вантуулс гэд нэр өгч जैन. Энэ бол тийм биш. Ерөөсөө хүн яаж амьдрах вэ гэвэл бүх хүмүүс хамтдаа байж ич, нийгэмд хамтдаа байж ич. Одоо сүүлдээ энэ рүү шилжих гэж үзээд байна л да. Энийг чинь би 14 жилийн турш шийдчихэд шүү дээ. Тэгтээ тэг төрөл Загдах ингэж болдго юм уу? За 14 жилийн турш та хийчлээ шүү дээ. Хийчлээ. Тэг төр засахгүй хийчлээ шүү дээ. За тийм. Тэг одоо тэгвэл төр засхийг буруутгахгүйгээр зүгээр л сайхан уртах ажлаа хийгээд явж болдго юм. Зүгээр л хийж болно. Хийгээл явж байгаа.
Тэгээ буруутгалыг хийгээгүй шүү дээ. Төр засаг руу юу шаардлагатай вэ гэвэл энэ иргэдэд чинь үйлчлэгээ авахын тулд төрийн байгууллагаас үйлчлэгээ авах шаардлагатай. Энэ үйлчлэг нь ямар шаардлагатай вэ гэвэл ухаандаа манай дээр сүүлийн 3 жил дотор болж байгаа зүйл нь юу вэ? Одоо та нар мэддэм үгүй юм уу? Одоо энэ балгас байсан шүү дээ. Одоо энэ гоё кашмарын дэлгүүр болцсон. Тэр балгасын дотор чинь нэг юм хөгжлийн бэрхшээлтэй нэг юм жирэмсэн эмэгтэй байсан байхгүй юу? Би тэрийг тэр гудамжнаас олж аваад тэр нөхөр гэдэг юм тэр гудамжийн таньдагт нь олж аваад ингээд нэг юм бий болгосон юм. Нэг төрүүлээд тэгээд нөгөө хүүхэд нэг юм жоохон болоод тэр нэг жоохон ингээд нөгөө саажилтаа хүнээс гарч байгаа учраас нэг жоохон доголд гарч ирэх гээд байгаа учраас одоо доголдол гэдэг нь одоо нэг саажилт илэрх гээд байгаа шиг шинж тэмдэг илэрхийлээд бид нар яах ёстой вэ? Эрүүл мэндийн салбарууд хандсан шүү дээ. Тэр энд нөгөө хүлээж авдаг тогтолцоо аягүй хэцүү болсон. Бид нар анханасаа ингээд нөгөө 5 дугаар хоон дээр байгаа учраас 5 дугаар хоон дээр хүн насвар шүү дээ. Насварах гээд яваад очихдоо яадаг вэ гэвэл нөгөө Загдагийн эдэн тэнбэл нэг нь үхэж гинэ. Ийм муухай хандлагатай нийгэмд амьдардаг байгаа байхгүй. Тэрийн хорооны засаг дарга цэцэг гэдэг эмэгтэй ярьж байгаа шүү дээ. Бид нар нөгөө шаардлага юу гэж бол одоо иргэний бүртгэл дээр очиод цаашаа дамжуулаад нөгөө оршуулганыхаа ажил нэмийг л бодож байгаа байхгүй да. Үндсэндээ бол тэгтэл энийг хүлээж авдаг төрийн байгууллагууд нь ийм. Энэ харамсалтай. Одоо сүүлийн үед яаж байгааг бид нар Ананд гэдэг хүүхэд маань тэр одоо тэр эмэгтэй чанцлын хүүхэд. Мөнх ирээдүй гэдэг нь тэр энэ одоо нөгөө нэг ихийн хүүхэд. Ингээд тэр хоёр хүүхдийг бид нэр совлилд хэвтүүлэх гэж. Совлилд хэвтүүлнэ гэхдээ совлилч одоо улсын том совлил байж байгаа шүү дээ. Тэр нь хэвтвэхтэй юу вэ? Дүүргийн тасаг даргын захирамж гэдэг нэг юм байдаг байхгүй. Тэр захирамжийг авахын тулд би хаана очих ёстой вэ? Нийгмийн хөгжлийн гэрчлэлтэр. Тэр газрын гараад өгөхгүй. Тэр нийгмийн хөгжлийн гэрчлэлтэр очихдоо юу тэрийг ойлгодог. Тэрийг мэдүүлдэггүй. Юусоо одоо зүгээр л нэг тэр хүмүүсийн тэгээд байгаа шалтгаан нь юу юм? Тэр хүмүүсийн тэгээд таныг хүлээж авахгүй байгаа, тэр хүүхдүүдийг ингээд амраахгүй байгаа тэр шалтгаан нь яг юу гэж бодоод байна та? Би гайхаад идэв харин ямар шалтгаанаас тэгдэм бүү мэд. Тэнд тэртээ дөрөнгөө одоо амьдарч штэ хүмүүс. Тэр хүмүүс одоо тэр амьдрах одоо их зүйн дагуул одоохондоо хөгжлийн бэрхшээлтэй иргэн байлаа гэд гөрөвддөг байгаа юм ингээд өөрөө очиж авах хэрэгтэй штэ. Аваад сунгуулах хэрэгтэй. Одоо им ирээдүйн үйлчлэгээр орох хэрэгтэй тийм. Энэ болгон ч одоо нэг байгууллага дээр ингээд төвлөрөд ихсээр олон хүн болж эхэлж штэ. Одоохондоо манай дээр сард хөгжлийн бэрхшээлтэй иргэний одоо сунгаддаг юм хэд зарим үедэр чинь 4-5 хүн сунгагдах хэрэг гарч ийн. Тэр энийг нийгмийн ажилд авч явна. Тэгэхэд тэнд очихдоо нэг төрд юм уу эрүүл мэндийн салбар дээр үйлчлэгээ авах гэдэг чинь одоо Банжи Өтөргийн эмнэлэг дээр очихдоо юм уу үгүйсэл нөгөө энерл эмнэлэг дээр очихдоо манай дээр чинь одоо 130-аад хүнээс чинь баг нэг 5-10 хүн зэрэг очих хэрэг гарч штэ. Тэр энэ үйлчлэгээний хүндрэл үзэж юм чинь. Тэгвэл ямарс халиуна гэдэг эмэгтэй та хоёрын хувьд бол буруу байхгүй юм байна те. Гэхдээ тэр чинь нийгмийн л нэг юм байхгүй юу? Ухаандаа буруу гэдэг нь ер нь бол та хоёрт буруу байгаа үстэй. Би бол тэгж харж байгаа шүү. Чи ингэж ойлго. Энийг ингэж ойлго. Буруу гэдэг зүйлийг ингэж харна. Мэдээж тэр одоо асамжийн газар нэг тийм юм бэлтчих нэг хүн. Тийм багт нэг тийм доголдолтой үйл ажиллагаатай хүн бэлтцсэн байж тээ. Тэгээд тэр зүйлийг ингээд шаардлагатай нөгөө асамжийн газар дургуутсан нэг талдаа. Нөгөө талдаа төрийг энэ дээр үнэлгээ хийхдээ төр энэ арга зүйг мэдэхгүй байгаа байхгүй. Энэ арга зүйг мэдэхгүй байгаа. Ухаандаа халиуна 10 сарын 26-нд алга болсон. Хүүхдээ хаяад. Хашаадаа уцгдсан билээ шүү дээ. Биш ээ, тэрнээс ч өмнө. Бүр тэрнээс ч өмнө 3 сар болоод манай дээр ирж байгаа байхгүй. Тэрний хооронд одоо би чамд ингээд нэг мессеж бичлэгүүд байгаад байгаа юм л да. Над руу ингээд Загдаахаа уучлаарай би хүүхдээ хаяад явсныг тэгээрээ мэгэрээ гэж нөгөө захаа мессежүүд өчээд байгаа. Тэр харил таах. Байна уу тэнд. Нэг л одоо ярилцж байгаа юм чинь. Заавал энэ дээр би ойрхон гаргаж иж хараагүй байгаа шүү. Хоёр талд ярих юм тэгээд харахаар та чи ер нь бол мөнхийн дарамтлаас юм шүү. Та ер нь бол тэрэнд байгаа хүмүүсийг ерөнхийдөө бол мөнхийн зов тэгж ярьдаг юм уу? Ярьдаг. Одоо хүмүүс дарамтлуулдаг хүн бол тэнд амьдрахгүй. Дарамтлуулдаг хүн тэнд ирээд байхгүй. Ойлгож байна уу? Тэнд нээлттэй хаалгач. Ер нь тэгээд манайх чинь шорон гэж нэрлэдэг шүү дээ. Яг нээлттэй хаалга уу гэдгийг бас би асуух гэдэг. Одоо тэнд хаалгатай гарч байгаа болохоор та ингэж байгаа байхгүй юу? Нөгөө нэг яг 3 сар явчихэд ирсэн тэр нэг лайв дээр. Тэгээ 1 сарын 22-ны лайвыг хараад байна чи. 1 сарын 22-нд болж байгаа лайв дээр халиуна ирж байгаа юм. Ань ирж байгаа юм байлээ. Тэгээ эренгүүтээ ингэж байгаа юм. Тэр чинь зориулт та цаанаас төлөвлөгөөтэй ирж байгаа байхгүй юу? Ухаандаа тэр чинь би чамд хэлээд шүү дээ. Эхнээс нь тайлбар хэлээд байгаа. Чи нэг юм ингэж л ойлгож авах хэрэгтэй. 10 сарын 26-ны өдөр улс тунхагласны баяр өдөр юм хэдий. За тэр өдөр гараад явахт нь бид нэр одоо цагдаагийн байгууллагад бүртгүүлж штэ. За 90. Тэгэхэд жолоо гэдэг эмэгтэй бичүү одоо зол
Золоо гэдэг нэг эмэгтэй байгаа. Тэр нь юу вэ гэвэл Баянзүрх дүүргийн хүүхэд гэр бүл хөгжлийн 5 дугаар хороор хариуцсан мэрэгжилтэн байхгүй юу? Золоо нь юу байсан бэ гэвэл халиунагийн асрамжийн газрын няраа хөгтийн багш байсан. За. Байгаа байхгүй. Тэгэнгүүт манай дүүрэг дээр ирээд халамжийн мэрэгжилтэн болсон байх нь шүү дээ. Тэгэнгүүт халиунаг гарахад халиунаг уруу татсан хүн нь одоо энэ халиунаа над руу ярьж байгаа юм. Утасных мэдлэг байдаг байхгүй юу? Золоо их ч одоо гэр олж өгнө гэсэн надад. Тэгээ гарсан би. Гэж байгаа. Энэ одоо цагдаагийн байгууллага дээр шалгагдж байгаа зүйлүүд бүгд шалгаж байгаа зүйлүүд байхгүй юу? За ойлголоо. Би ерөөхдөө ойлгоцсон. Гэтэ дахиад нэг юм асуух юм. Энд нэг хариулаад гэж. Ихэнх бичлэгүүд дээр нь та нарыг явуулахгүй. Та нар яасан гэж явах гээд байгаа. Хэндээ тэгж байгаа. Одоо тэр халиунаа дээр хараад байгаа. Халиунаа дээр. За би одоо явмаар гэсэн чи явахгүй, явж болохгүй. Тэ ягаад гэвэл одоохондоо чиний хүүхэд маад байгаа учраас чи бидний эзэмшил гэж хэлж байгаа байхгүй юу? За яг аль аль бичлэг дээр байгаа. Тэр нэг тодорхой хэлээд. За би танд үгүй сонсгоох юм. За хэдэн бичлэг дээр байна. Чи ихэнх тэгээд дахиад нэг хүн ирээд нэг хүнээ авч явна. Би танад 248 сая төгрөг хэлөө тушааж өгсөө. Тэр мөнгө чинь тэр хүндэд цацуулагддаг юм а гэдээ та хэлж илээ. А тэгвэл одоо та нар цагдаа дээр очичоод энэ хүний ирж аваа. Би өгөхгүй гээгүй гэж ярьж байгаа. Яагаад тэр хүмүүсийг зүгээр за окей. Одоо ингээд амьдралаа бод зүгээр надгүйгээр ингээд амьдрч чадахгүй бол тэ амьдрч чадах үгүй чи хараа гэд яагаад зүгээр явуулж болтгүй. Ингэдیں۔ Чи ийм байлга. Одоо бид нар явуулж байгаа байхгүй зөндөө чи нөгөө одоо энэ чи 14 жилийн сүүлийн нэг баг хэдэн жилчүүд энэ лайв хийжээ гардаг болсон юм. Лайв гарч болдог босноос хойш лайв явагдаж байгаа шүү дээ. Тэрнээс өмнөх чинь дандаа бичлэг байгаа байхгүй юу? Бичлэг байгаа. Тэгээ энд бид нар байж тээ маш олон хүмүүсийг гаргаж маш олон хүүхдүүд гудамжинд гарч ухаандаа бид нар одоо манай дээр тэр нийгмийн ажилтан хийж байгаа эдэр жаргал байна. Одоо тэр хэн байна? Мэндэ байна. Одоо миний одоо нохоо мохоо болоо гүтлэгдэл яваад байгаа шүү дээ. Одоо сошиалар бол тэгж байгаа. Загдаагийн ерөнхий газар дээр ч нөө тэр хүмүүсийн чинь нохоо болгоод ингээд гинж минжээр зүгээд ерөөсөө тэр амар садист би нэг юм чэж гаргацсан нэг юм ташуур авсан нөхөр болгоод ингээд зураад эн чинь одоо кибер дээр өгсөн шалгаж байгаа хэрэг байхгүй юу. Тэр нөхдүүд чинь зарим нь 10 удаа, зарим нь одоо хэдэн удаа ч байдгийг. Бүр ер нь дээд нь 65 удаа явсан байгаа манайхаас. 65 хүн явсан. 65 нэг хүн 65 удаа манай гашаас явсан байх нь шүү дээ. Тэгээ буцаад ирдэг юм. Тэгээ буцаад ирээд байгаа байхгүй гол нь. Цагдаагаа одоо би одоо болъё, одоо би одоо амьдрий. 5 хүүхэдтэй хүнийг би 4 хүүхэдтэй байхад нь авч ирсэн одоо тэр мэндэ гэдэг залуу. Ойлгож байна уу? Тэгэхээр тэр 12 удаа явсан. Байгаад байгаа байхгүй. Тэгээд тэр энэ уйгааг үзүүлэх хөдөлмөрийн үе дүнд юу болж байгааг нөгөө хүмүүс мань архинасаа татгалзаад гэр бүлтэйгээ нэгдээд ийм юм болж байгаа. Ерөөсөө одоо чи тэр лавгагийн талаар ярьж байгаа. Лавгагийн ах тэр Бачаргал гэдэг хүн одоо тэр лавга гэдэг хүний тэтгэвэр нь хідэн цаас байдгийн тэр зээлийн бүр ингээд бүр хідэн 2 жилээр ч юм ингээд дамжуулаад авч байгаа байхгүй. Аваад хэрэглэж байгаа. Тэнгүүд нь тэр лавгаад яриад штэ. Тэр найз нар ч ярьд байна. Үгүй лавгаа явж болохгүй лавгаач өөрөө явахгүй гэдэг. Тэнгүүд нөгөө ах トゥ нар нэрж одоо сая тэтгэвэр сэргэлээ штэ. Тэтгэврийг авах гэж ирж байгаа байхгүй. Тэгсэн чинь сая яасан бэ гэвэл 1 2 3 сарын мөнгийг авцсан баг. Нөгөө тэр Бачаргал гэдэг хүн Увс аймгийн хүн байл л дээ тэр. Тэгээд тэр цагдаа дээр өгөнгүүд цагдаа ч одоо энэ биш юм байна энэ хүн энэ ч юм. Тэнгүүд нөгөө тэрийг яаж аваад байгааг итгэмжлэг хийгээд авцсан. Нөгөө лавгаа гарч байна. Ийм л маягийн юм болоод байгаа байхгүй. Ийм болж байгаа юм. За тэр халиунаг явуулахгүй гэд байгаа юм биш байхгүй тэнд. Халиуна яаж гэж байгааг бол бид нэр ухаандаа халиунаг хүүхдтэй нь хонуулах гэдэг шүү дээ. Тэр шүн. Тэгтээ та хэдэд шүү дээ. Тэр цагдаагийн байгууллага одоо ирэнгүү таастаа аймаар байсан гэж ярьдаг. Цагдаагийн байгууллагын ухаанд тэр шүн хариуцж байгаа ерөнхий эргүүл Манлай Баатар гэж Ахмад цолтой хүн манай дээр эренгүүтээ ёслоод дүрмээрээ ажиллаад за ийм байна. Одоо ерөөсө хүүхдийг бол маргааш одоо энэ ч хончоод маргааш үйл ажиллагааг үргэлжлүүлэх хэрэгтэй юм байна гэж шийдвэр гаргаад явж итэл тэр жижүүдээр сууж байгаа овчоор нь номероо авч дахиж орж иж байгаа. Энэ хөлжчихтэй. Дахиж орж ингүүд бид нар дээр ороод лайваа хийгээд гэртээ ингээд за хүүхдүүдийг оруулж одоо нөгөө халиунаа гэж ингээд бичлэг хийгээд оруулаад гэртээ ороод унтуулчихж байгаа шүү дээ. Унтуулчихж байгаа. Тэгээд тэр юуруугаа явж итэл юу болж эхэлж байгаа байхгүй нөгөө би ороод нэг лайв үргэлжлүүлээд ингээд одоо мэндээтэй ингээд ихнийгээ дур ингээд яриа сууж исэн чинь эдрээ орж иж байгаа. Манай дээр хөгжлийн бишэл өөрөөс нь гаргүй нэг зал. Яасан бэ? Өө нөгөөдөр чи даваа гашин дэгүүд аваад тавьсан. Яваад одоош чи галтын дорцоо. Галтан ядаг бол ингэж явдаг юм байхгүй юу? Тэгээд тэр лөө орж ирсэн тэр үчирхэл явж. Тэгээд дараагийн би өсвөр олох руу ороод тэгээд хүмүүсээ босоороо гараараа. Энд чи болохоо байлаа. Тэгэхэд хөдөлгөөнд эргүүл ерөөсөө 3 хүн л ирэх үсрлээ гэхэд
Хэдэн хүн ирсэн? Тэгсэн чинь 16 хүн гашаанд өгөө давж авч ирсэн байхгүй. Тэр ийм л юм болж байгаа. Тэг энэ өөрөө зөрчил үүсгэж байгаа нь хинбэг одоо энэ хэрэг дээр шалгагдаад одоо наад болж байгаа зүйлийг чинь би одоо ингээд цагдаагийн байгууллагын хэмжээнд шалгаад яваад байгаа зүйл шүү дээ. Өнөөдөр би энийг хинээс хийж байгаа вэ гэвэл цагдаагийн ерөнхий газрын одоо хэв журам хамгаалах газар гэдэг юм уу одоо хамгаалан даргатай одоо энэ коронавигийн талаар ярилцлага өгöd байгаа нэг хорондоо байна шүү дээ. Энэ даргатай газрын зөрчлийн хуулийг хян шийдвэрлэх хэлцээний дарга Чимбат гэж хүн байгаа. Одоо нэг юм халданд би ч халданд толгойд байсан. Би тэр нэг хоёулаа халданд толгойд нэг л дээ. Сүүлийн үед би өсөө оруулж чаддаг болохоор. Тэр нөхөр одоо дарамтлж штэ. Тэрийг би авилгалтай тэмцэх газар өгсөн юм. Өрөөндөө оруулаад дарамтлна. Юу чамаагүй бол 20 хядна. Тэгээ өнөөдөр сая цагдаагийн газар сая чамтай. Үгүй мэдхгүй би нэг өчийг олохгүй байгаа юм. Тэгээ чи өчийг олохын тулд асуугаад штэ. Тэгээ хоёулаа хэсэг хугацааны дараа энийг юмнуудаа илэрх байлгүй дээ. Би давчхан яриад штэ. Тэгээд эндээс чи дараа үргэлжлүүлэх асуултаа асуугаарай. Сая цагдаагийн ерөнхий газраас над руу утастаад бичиг танад бичиг ирсэн байна. Энэ дугтуутай бичиг байна. Энийг ээрж аав гин. Чи задлаад уншаад өгчих надад гэсэн би. Тэгээ задлаад уншаад өгсөн чинь юу гэж байгаа вэ гэвэл одоо цагдаагийн намайг шалгаагүй тэр одоо Чимбат гэдэг хүний талаар би гомдол мэдүүлээд байгаа шүү дээ. Шалгаагүй байж юу гэж байгаа вэ гэвэл одоо цагдаа энэ тэнд бол одоо юу байгаагүй юм бэ? Тэр Чимбат гэдэг хүн бол зөрчил үүсгээгүй юм байна. Цагдаагаас шалгана гэж юу ах вэ? Тэ? Энийг өмгөөлөгчтэй цуг байж хад хөөж гаргасан байхгүй юу? Намайг бүр бараг өмгөөлөгчийг чи өмгөөлөх хэрэг байхгүй. Чамааг бол барих нь хорхон нөрөнд цагдах нь ерөөсө асуудал биш. Чи зөрчлийн хуулиар торгодог юм бол торгуулын чинь шийдвэр гарцсан. Тэр гамбол гэдэг одоо маргааш миний шүүх хурал болно. Тэгээ тэр шүүх хурал дээр одоо юу болж байгаа вэ гэвэл тэр гамбол гэдэг хүн одоо намайг гүтгэж байгаа зүйл болох юм. Одоо та надад хэдэн амьдарч байна? Маань дэс одоо 130 хүн байна шүү130 дээ. хүн байна тий. Тий 68 хүүхдтэйгээ үнэс. Тэнд сэтгцэд нь жоохон өөрчлөлттэй ер нь хэдэн хүн байдгийг. Сэтгэл нь яг одоо сүүний ирж байгаа чи тэр сүүлд нэг залуу ингээд яриад ирсэн бичлэг үснэ. Тэр залуу чинь 13 дахь нь. Яг одоо F72 гэдэг хэмжээтэй. Тэгээд тэдний хэмжээд энэ чинь цагдаагийн байгууллагаас одоо тэр бата мата гэж яриад байгаа юм. Тэр олон сэтгцэн хүмүүс цагдаагийн байгууллага авчаа хийсэн шүү дээ. 2013 оны 2-19-ний өдөр авчаа буулгаад тавьчихсан байхгүй. Таад манай дээр. Одоо тэр нөгөө хуучин 111 гэж ягаа тэр Дэнжин мянган дээр дээдлийн юун дээр жааж тоглуулад одоо тэр асем болох гэж яхад асемын юугаар гээд хүмүүсээ ингэ цуглуулад тэгээд манай дээр нэг хэсгийг буулгаад дөрөв бас болгоод тэр ийм олон хүмүүс буулгасан байхгүй. Тэгээд одоо энэ 130 хүмүүс за бүгдээрээ л ерөн жоо тэгээ одоо шоронгоос гарч ирсэн эсвэл ингээд хөгжлийн бэрхшээлтэй ингээд асуудалтай хүмүүс байгаа шүү дээ. За хөгжлийн бэрхшээлтэй хүмүүсийг хасчээ. За шоронгоос гарч ирж байгаа хүмүүс те бас итгэсэн жоо өөрчлөлттэй. Ийм хүмүүстэй ер нь яг тань шиг характертай байж ийж хамт байдаг юм уу эсвэл зөөлхөн байвал давардггүй. Үгүй тийм биш. Чи болохоор нэг өнцгөр нь хараад байгаа байхгүй юу? Ер нь тэд нар чинь сэтгэгч гэдэг нь өөрөө ингээд янз бүрийн одоо мэрэгжлийн хэлгээр юу гэдгийг мэдэхгүй. Миний ойлгож байгаагаар зарим нь илүүлнэ, зарим нь үнсүүлнэ, зарим нь ирж уйлна, зарим нь ингээд бүр тэврээд надтай уйлаад байна. Тэр үед нь би сонсч чаддаг л чадамжтай байх хэрэгтэй байхгүй юу? Ойлгож байна. Одоо тэр Бата гэдэг залуу уржигдэр тэр цагдаа одоо хажууд нь байсан нөхрийг цагдаа барьжлаа явж чадлаа уйлаад байгаа юм. Тэ гих мэтэр ингээд хүний сэтгэл зүйг олно гэдэг нь амьдралын туршлага байхгүй юу? Сэтгэл зүйчийг хийгээд байдаг ажил биш. Өнөөдөр нэг сургууль төгсөөд сэтгэл зүйчээ төгсчөөд байгаа хүн онлоор яриад байдаг ажил биш байхгүй юу? Амьдралынхаа туршид манай аав намайг шоронд ороод дараа нь дахиад давтан гимт хэрэг тариал одоо мөрдөнд суугаад өчнөө олон удаа хэрэг дүүг толгодоод ингээд яваад тахт миний аав над дээр яаж очиж ирсэн. Би өргөмөл хүүхэд одоо ингээ гэрээ санаад ах トゥ нэр дээр очих гэж бодож яхад ямар бодол байдаг байсан. Энэ миний өөрөө амьдралын туулсан нэг юмнууд байгаа даа байхгүй да. Дараа нь би гадаадын асрамжийн газар дээр бид хоёр эхнэр үсээр ажиллаж үзсэн. Тэнд хүүхдүүд ямар байдгийг одоо хуваараа ингээд хийгдэдэг өвөө имээ гэж байгаа. Та нар зүгээр ажиглалыг харахгүй юм л да. Та нар ч гэдэг юм нийгэм харж чадахгүй байгаа байхгүй юу? Одоо сүүлдээ ер нь болохоор одоо миний фэйсбүүк дээр би 80 мянган дагагч байгаа. Ер нь муулдаг хүн байхгүй болсон шүү дээ. Би ихэнх нь блок гэсэн. Намайг дагдаг хүн 270 мянган байж болох магадлалтай. Яг тэгвэл тэр лүү юу дайраад байгааг юу дайраад байгаа штэ. Ямар юм гэдүүлээ. Төрийн алав. Нэг хүмүүс. Одоо тэр Загдаагийн ерөнхий газар гэдэг нэг пэйж Загдаа гэнэ үү? Анти Загдаа гэдэг. Одоо тэр Цагдаагийн байгууллагын эмблем тавьсан, миний зургийг тавьсан нэг тийм юу тэрнийг 14 мянган хүн сая уржигдэр 17 мянган хүн дагсан байгаа харагдана лээ. Тэнд дандаа Цагдаагийн албаа агч нар коммент юм уу юм нэг дарж байгаа хийж байгаа. Цагдаа гэдэг хүнийг та нэг тодорхойлооч. Цагдаа гэдэг хүн чинь миний хүү цагдаа шүү дээ.
Цагдаа зүгээр л албаа төрийн албаа харагчлаа байхгүй да. Цагдааг үзий ядаад байгаа юм биш байхгүй би. Би үзий ядах байсан бол би цагдааг яагаад муулаад байх юу яагаад байх ёстой гэж. Тийм биз дээ. Миний хүү яагаад төрийн тэр албыг гасж байгаа. Одоо яагаад миний хүү сайн хийгээд байгаа юм. Тийм сайн цагдаа зөндөө биш дээ. Манай 5 дугаар хон дээр мундаг хүмүүс байсан. Одоо надтай хамтарч ажиллаж байсан тэр Эрдэнэ Баяр гэдэг нэг хушууч байлаа. Одоо ялалт гэдэг одоо хачууртай шинжилгч очсон байгаа тэр залуу байна. Хүмүүсийг олж ойлгодог, тогтоодог. Тэр янз бүрийн гоё сэтгэл зүйч одоо ингээд маш олон жилийн турш одоо манай 4 дугаар оны Чулуунбат гэдэг нэг цагдаа битүүртэй байнгын хамтарч ажиллана. Одоо хушууч цолтой байгаа. Тэр яадаг бол одоо гудамжинд тэнж байгаа одоо хүмүүсийг ингээд над дээр авчирч өгөөл хамтдаа ажиллаад дахиад буцаад явахаар ингээд нийгэмшилгүүд ажиллагаа бол ингээд яваад байгаа шүү дээ. Тэр цагдаад биш зүгээр нэг арай өөр цагдаад байна шүү дээ. Уржигдэр яаж байгаа бол Адар сүрэн гэдэг одоо нэг цагдаа манай 1-р хэлтсийн орлого дарга ярьж байгаа надад. Цагдаагаа танай дээр байгаа ган зөрөг хулгай хэрэгтэй орсон юм байна. Тэрийг одоо би сая харлаа. Тэгээд Сүхбаатар дүүргийн 1-р хэлтсээс одоо нэг мөрдөгч очно. Та тэгээд тэр байцаал нөхцөр гэдэг. Тэгэнгүүт тэр Сүхбаатараас ирж байгаа мөрдөгч нь өөрөө ёс зүйг болдог байхгүй юу? Нөгөөдөл нь яг нөгөө бид нар ингээд хамтын ажиллагаа цаашаа нийгэмшүүлэх чиглэлийн үйл ажиллагаанд тэр ойлгоод байна шүү дээ. Би жилд одоо хуучин ганц тоглогийн захирал байсан юм аа. Хууль сахиулах их сургуулийн одоо тэр одоо нөгөө шүүхийн шийдвэр хийх газрын дарга сургуулийн захирал тэр мундаг хурандаа байсан. Тэр Орос сургуульд өгсөн юм билээ. Тэгээ тэр хүний ярианаас би нэг зүйл ойлгосон. 2 жил дараа нь би тэр зүйлийг сонссон. Тэр профешн гэдэг нэг үг байгаа. Тэр нөгөө нийгэмшүүлэл гэсэн үг юм шиг байгаа. Тэрийг бол юунаас хийж эхэлвээгүүл ерөөсөө одоо хүн гэмт хэрэг тариад одоо цагдаа дээр ирнэ штэ. Эндээс л хэрэг өртөгч, мөрдөгч бүгд нийгэмшүүлэх үйл ажиллагаа явуулж гин гэсэн үг байхгүй. Гэтэл манайд энэ систем нь алдагдчихад байгаа байхгүй юу? Ерөөсөө л хорих дарангуулах юм болчиход байна шүү дээ. Тэгээ энэ зорилгыг ойлгох юм бол за чи энэ зүйлээр бол ингээд шоронд орно гарцаа байхгүй. Гэхдээ чи ахид тарихгүй, гэмтрэг тарихгүй бол энэ үйлдэл чам сургамжуулж байгаа гэдэг зүйлийг ярьж явах хэрэгтэй байхгүй. Та огцон мөртэй юу? Ер нь бол уур байхгүй. Уурлж байгаа гэж хүмүүс хэлээд байгаа юм. Би илэрхийлж байгаа юм. Нийгмийн тогтолцоог 14 жилийн турш үдчихэд уурлж байгаа гэж харагдаж штэ. Энийг илэрхийлэл байхгүй. Чи худлаа ярьж юм магадгүй. Одоо бүр одоохондоо тэнд чи яг эхний ноднингийн 4 сарын 5-ны бичлэгэн дээр харах юм бол тэр одоо энэ манай захын цагдаагийн дарга дэд хорондоо Батбаяг гэдэг хүн одоо хондоо тэр зөрчлийн үүсэлтний дараа миний урдаас ингэсэн байхгүй. Эхлээд. Тэгэхээр би урдаас нь матч хийж байгаа. Одоо нэг юу гэж хариулж ийнэ гэвэл тэр хүний хэлээр ярьж штэ. Би ойлгохоо байгаад эхлэхдээ тэр хэлээр нь ярьж эхэлж байгаа байхгүй. Өөрсдийнх нь хэлээр. Май гэвэл май. Алныг бол ална гэж хэлж. Одоо тэр нийгэм залуучууд одоо таны энэ нэвтрүүлгийг залуучууд аягүй их үзэж байгаа. Залуучууд тэгээ энэ дээр юу байгаа бол гэр бүлгүй залуучууд асрын хүмүүс надад ингэ муулж бичээд байгаа юм. Муулж бичээд байгаа. Яг энэ тогтолцоог амьдрал дээр нь очиод үчих юм бол манай тэнд чинь тийм уур муур байдгүй шүү дээ юу. Тэр баяр хөөр азрал байгаад байдаг байхгүй. Одоохондоо тэр залуу одоо Сүхбаатар аймгаас ирсэн тэр нэг залуу байгаад байгаа чиний харсан гэдэг байгаа тэрийг одоо яаж ямар өнцгөр харж би мэдэхгүй. Тэгээ тэр залуу л одоо бүр ингээд нөгөө ингээд нүд нь ингээд хач ингээд унчих гэдэг нүдэд мөдөж байгаа зөөлрөө амар гоё болцоод байгаа. Танд Ивент итгэгч Карлсберг, дэлхийн брэнд Монголд. нэвтрүүлгийн ивент итгэгч Синоре Gentleman's Store. Лагшри сонголт зөвхөн эрчүүдэд. Алдаа ер нь байдаг юм байна тий. Алдаа байгаа. За ямар алдаа байна танд одоо тэр нэг өөрийнхөө муу зуршлуудыг муу зүйлүүд чиний нөгөө хилээд байгаа тэр огцом уурчин байсан учраас хүн ударж шоронд орж штэ. Ойлгож байна уу? Энийг тавтахгүй тул би энэ байгууллагыг байгуулад дөнгөж 2006 онд байгуулагдаад ирж байгаа хүмүүстэй би жоохон ширүү харьцсан. Бүр болчихгүй л одоо би жоохон бие томтой жоохон хүчтэй байсан. Ингээ барьж байгаа хүлээд өлөгчдөг шонтой хүртэл байлаа. Яг нэг үгэлгэн. Аа зөө. Тэр маань алдаа байгаа байхгүй юу? Тэгээ алдааг давтахгүй тул би тэр зүйлүүдийг болцсон байхгүй юу? Болж эхэлсэн. Тэгээ одоо юу хийж байгааг бол одоо биний ингэ хийгээд байгаа юм одоо хүмүүсийн нэг тарих зүрхтэй ажилдаг систем рүү орчих байхгүй. Яаж хайрлуул болох вэ? Яаж ярилж болох? Чи алдаагүй гэж хэлчихлээ гэж хэлэх гээд байна да. Ууралдаггүйгээ хэлчих гэдэг. Тэр одоохондоо уурчин хүн чинь ингэ ууралцал ингэ салгалаад чичээд байгаад байдаг үстэй үлдээд. Надад тэр одоохондоо өнөөдөр би чамтай жоохон муудалж болно шүү дээ. Маргалдаад тэгэнгүүтээ би миний уур тэгэл тэр дороо гарчин. Нөгөө хүн нөгөөдхөө хадгалаад үлдээд байгаад байдаг. Би гэрлүүгээ хитэж уурж ирж ордгүй л гэсэн үг. Мартчихдаг. Үгүй мартахгүй.
мартахгүй шүү дээ. Ер нь тэр нэг тийм ажил байгаа даахгүй миний. Тэр хүмүүс тэр энергийг өгөхгүй гэсэн сэтгэл гэсэн үг үү те? Тийм ажил одоо хоохондоо уураар илэрхийлчихэд дараа нь тэрэнд ингээд гомдоол тэр одоо намайг ингэчлээ тэгээ бодоод байх тийм бодол байхгүй гэсэн үг байхгүй. Цагаан сэтгэлтэй л гэсэн үг. Тэнд байгаа жоохон хүмүүс таныг өвөө гэж дууддаг юм л шүү дээ. Гэхдээ тэр бүгдээр л тэрвэрээд авдаг шүү дээ. Харин тийм байлээ өвөө гэж тэрвэл тэгээ тэрнийг бичлэг багтах. Тэгээ тэнгууд өвөө нь хэрвээ та тэр хүнийг та бол яг тэр хүмүүсийг өөрийнхөө төрсөн хүчийг боддог уу? Төрсөн хүчил бодож шүү дээ. Та төрсөн хүмүүстэй маш олон цагдаа ингээд орж бужигнаад зодоонуудын болж хагаад төрсөн хүмүүстэй босоо дээр гэж та дуудах юм уу? Үгүй би төрсөн хүмүүстэй дуудаж байгаа шүү дээ эхлээд. Гэрээсээ. Өөрийнхөө миний хүмүүсээр босоод ирээ би гэртээсээ гарч байгаа шүү дээ. Чи тэрийг хараагүй байна. Тэгээд гашаараа орж байгаа байхгүй юу? Ойлгож байна уу? Гэхдээ та тэр жоохон хүмүүсийг сэрэх юм шалах. Үгүй чи ийм юм боддоо нэг гэр бүл дотор одоо би гэр бүл байхгүй доо. Одоо ишиг тэр 130 хүнийг хайчих. Миний 21 ам бүл байгаа. За миний 21 ам бүлд орж ирж яхад би яах ёстой юм? Тийм зүйл болвол за чи бодолтой өөр. Танай гэр дотор цагдаа нар нэг юм хийгээд аваад ирлээ. За миний хүмүүс цаашаа явал гин би эхлээд. За хүмүүс цаашаа явж. За одоо та нартай би уучраа олно л гин. Уучраа олох гээд яваад болохоо байлаа штэ. Уучраа олох гээд эн чинь давтамжийг харахгүй, процессыг харах хэрэгтэй байхгүй юу? Уучраа олох гээд ингээ явж итэл гадаа тийм зүйл болж гин. Ахаад нөгөө цагдаа ярьж гин. Ахаад нөгөө ажилдгүй хүүхд гэрүүл хөгжил ирж гин. Хүүхд гэрүүлээ чи энийг юус ойлгохгүй. Би чамд ойлгуулах гэж ядаж суугаа юм. Ягаад гэвэл одоо хоохондоо яг энэ процессыг болж байгаа нөхцөл би чиглэлтэй дүргийн уулан дээрээс Чингэлдээ дүүрэх юу хоёрын уулан дээрээс одоо 4 хүүхэдтэй гэр бүлийг авчирж байгаа шүү дээ. Тэгээ архичин гэр бүлийг. Би энэ одоо юуны хорооллын эцсийн тэр нөгөө сот 3-ын хэдгээр 9-р байр тэндээс шатны хонгол дотор байгаа 3 ой хідэн сартай хүүхэд 3 настай хүүхдүүдийг бид нар олж ирж байгаа. Энэ дүүрэг нь одоо хүүхд гэр бүлүүд нь ажилтдаг байхгүй. Тий ахаа би ойлгосон тэрийг. Би таныг ойлгосон. Энэ зүйлүүдийг одоо ингээд яг бодит амьдрал дээр хармаар байгаа юм. Тийм бодит амьдралд ойлгож байгаа. Би танаас таны хийж байгаа зүйлүүд бол би мундаг гэж ойлгож байгаа. Мундаг. За үнэхээр олон хүнийг та төлөвшүүлж, нийгэмшүүлж байна. Мундаг байна. А тэгвэл миний ганц асуугаад байгаа юм юу юм бэ гэвэл зүгээр л тэр хүүхдүүдийг яагаад босгож байгаа юм бэ л гэж. Харин тийм би чамд хэлээд штэ. Тэгэхээр тийм шаардлага байгаа мó л. Би энэ олон зүйлүүдийг хийгээд 14 жил явж штэ. 14 жилийн туршид явхад нэг хүүхдийг гэвтүүлэхэд ажилдгүй төрийн байгууллага өнөөш нь нэг биеийн үнэлэгч бологдоод нэрлэгдээд надад нэрлэгдээд явж байгаа эмэгтэйгийн төлөө яас их санаа зовбоо. Яас их олуулаа эрд дайрваа. Нэгд хоёрдугаар тэрний маргааш өглөө нь Эрдэнэ сувдыг 2 хүүхдтэй ээжийг оргуулад аваад явж байгаад 2 хүүхдтэй ээжийг олохгүй байгаа нь өнөөдөр яг хайлуунаа яригдаад байна гэдэг асуудал байгаа байхгүй юу? Тэгээд тэн дээрээс яагаад тэр хүүхдүүдийг дуудах болов гэдэг зүйлийг асуугаад байна шүү дээ чи. Бид нэг л гэр бүл учраас би чамд хэллээ шүү дээ. Би эхлээд өөрийнхөө гэр бүл дотор байгаа өрөөнүүдэд онгоолгоод миний хүүхд босоорой гэж дуудсан шүү. Эхлээд. Тэгээд доошоо ороод би гашааныхаа хүмүүсийг гараарай гэж дуудсан. Дараа нь би цэцэрлэг рүү орсон. Ойлгож байна. Энд юу харагдах ёстой вэ гэвэл энэ хүчирхийлэл байх ёсгүй төр. Төр энэ хүчирхийллийг хийхгүй байх ёстой учраас би орилж байгаа юм. Энийг нийгэм хараасаа. Тэрнээс би айсандаа биш байхгүй юу. Тэнд намайг барьж аваад хорцохоор юм ерөөсө болоогүй. Хүний үгийг хэрсээ сонсдог ба. Ер нь бол сонсоё гэсэн үнийхээ үгийг сонсно. Сонсохгүй гэсэн үнийхээ үгийг сонсохгүй. Тий. Яагаад гэвэл миний амьдралыг ойлгоод над дээр ирээд нягт ингээд хараад тусалж байгаа хүмүүсийн үгийг би ойлгоно. Юу ч үзээгүй мэдхгүй байгаа хүмүүсэнтэй сошиалоор осноо юм бичээл хүний үг сонсдоггүйгээ бичээд штэ. Эднэрийг сонсохгүй. Чиний үг өнөөдөр би сонсохгүй штэ. Яагаад гэвэл чи миний амьдралыг очиж үзээгүй байхгүй юу? Телевизүүд очиж үзэх ёстой. 14 жил яг энэ ажлыг хийж байгаа. Энэ ажил дээр харч зүйл байгаа, бараанч зүйл байгаа. Энэ амьдрал дээр хар цагаан байдаг те. Тий. Тэгэхээр та ягаад сошиал медиа дээр энэ муулж байгаа хүмүүс зүгээр л байж болохгүй гэж. Болохгүй. Энэ юм. Инээс ч үүсээд тий би чи айгүй гоё асуулт асууж байгаа юм. Байлгасан байхгүй би нэг хэсэг байлгаж үзсэн. Манай дээр өдөр тутмын асуудал гарна шүү дээ. Тэр байтхан нэг эмэгтэй ингээл бүр гидсэн ингээл бүр 14 удаа утгаллаа шүү дээ. Өөрийгөө юу? Тий өөрийгөө. Энийг чи хууль хяндаггүй шүү дээ. Ерөөсөө шийдэхгүй. Ерөөсөө танаад байгаа хүмүүсийг ерөөсөө хайцсан юм биш үү те? Матгцсан зүйлгээд нэг та нар маскын нэг тийм жижиг өгөөдсөн үү? Нэг 3 нөхөр тэр хил дээр хаягдцсан. Тэгэл нөгөө ингээд бууга барайл зогсож идэг хилээ манжинаа л гэж бодоод зогсоод байдаг байхгүй. Төр нь мартцсан. Нэг олон жилийн дараа хөгшүүлснийхэн дараа энэ хөгшүүлсэн нөгөө бууга барайл тэгэл нэг муу нөхөр олцлоо бас ингээд байгаад байгаа үстэй. Тэр чи хөрний хилийг хамгаалаад яваад байгаа нэг нөхдүүд шүү дээ. Яг энтэй адилхан юм болоод байгаа байхгүй. Энтэй адилхан болоод байгаа. Болдог систем нь юун дээр байгаа вэ гэвэл би сая жаргал сайхан хараал идсэн Загдаа гэдэг нэг юм бичсэн байна лээ.
Нэг юу хойно одоо юу гэдэг юм. Таныг өмөрсөн байсан тийм. Тэг өмөрсөн байсан. Тэн дээр бичсэн байна л дээ. Халамжийн байгууллагын үйл ажиллагааг явуулахын тулд дарга нарын нууц замраг юм уу одоо үгүйсэл эхнэрүүдийнх нь бизнес байхаар зориулж тийм байгууллагыг байгуулдаг гэсэн тийм санаатай бичсэн байлээ. Би бол тэнтэй бас нэгддэг. Яг тэгвэл одоо Улаанбаатар хотын нийгмийн халамж үйлчилгээний тусгай төвөд нэрлэгдэж байгаа юм. Яг намайг энэ үйл ажиллагаа явуулж явах үед юу байсан бэ гэвэл амьдрах ухаан төвөж исэн байхгүй юу? Одоо нэрийн өөрчлөлт тэрийг тухайн үед Эрдэнэ тунгалагд ихэд дарга байжгаад бас нэг дөрвөн аригчин тэн дотор ингээд юу яагаад насвараад тэгээд тэр болоод Эрдэнэ тунгалаг ажиллагаа дараа нь энэ яг хүчлүү дараа нь хинчүүлээ ингээд нэг олон дарга нар солигдоод яваад байдаг. Тэнд одоо нэг жүжигчин эмэгтэй юугаар очсон ч байх шиг. Гэхдээ тэр жүжигчний хийдэг ажил биш байхгүй юу? Ойлгож байна. Сэтгэлтэй хүний хийдэг ажил. Ер нь нийгмийн ажилтныг гэдэг юмыг би ойлгодог байхгүй. Бүх хүн чиний өр хүүхд хинч байдгийг бүх хүн нийгмийн ажилтан байх хэрэгтэй гэж би ойлгодог. Тэгэж нэг хэлж яах шиг би сонсчихсан. За ингээ хоёлаа. Тэгээд одоо 130 хүнийг та яг өөрхөн мөнгөөр тижийдэг те? Энэ нэг ийм юм байгаа. Бид нэр одоохондоо ер нь бол өөрийн мөнгөөр. За ер нь бол өөрийн мөнгөөр. Одоо энийг систем рүү оруулахын тулд бид нар ингэж байгаа юм. Одоо ухаандаа групп тэтгэвэр авч штэ. Нэг нөхөр групптэй хүн байлаа. Тэгэнгүүт группээ аваад нөгөө нөхөр групптэй 6 хүн 8 хүн байлаа. Нийлээд 5 цаас нийлүүлж 10 цаас нийлүүлээ ингээд хоолоо аавна. Одоо ийм одоо өөрсдрүүгээ ханддаг юм руу бид нар байраар хангаж байгаа байрны мөнгө авахгүй байна. Юугаар одоо сүүлийн 1 жилийн турш хийж байгаа ажил шүү. Одоо нөгөө арай нийгэмшиг чиглэлүүдэд оруулаад өсгөөд байна гэсэн үг шүү дээ. Өдөр би эхлээд би ингээд шуудаага гуйралмал аваад өгж үдсэн. Тэгэхээр энэ чинь гараа зарчдаг байсан байхгүй. Одоо 30 30-нгод шинэ 30-ын сайхан ингээд юу гяларууд нь тэгээд дэлгүүр тавьж өгч чинь. Ерөөсө болохгүй. Тэгэхээр бид нар одоо өөрсдөө нь ингээд явуулах, өөрсдийнхөө мөнгийг өөрсдөө зарцуулдаг болгох ийм систем рүү орж эхэлж байгаа. Одоо сүүлийн үеийн юу нэ. Тэгэхээр одоо яаж байгааг л ер нь бол туслана. Илүү хоолыг өгнө. Одоо хоол төлөвлөхгүй бол одоо хоолоо сардаа хөрөхгүй байх юм л бидний хоолыг нэмэл өгч чинь. Өөрсдөө гаргаад. Таны сарын орлого хэд вэ? Сарын орлого хэд вэ? Танаа гэр бүлийн сард бол бид нар чи ер нь янз бүр дээ. Одоо ингээд 100 болоод ихтэй манайх чи ер нь бол нэг байг дээхэд нэг ер нь зарим их ачаал ихтэй үед бол 100 гаруй сая төгрөг энэ төр олчихно. Сарда. Тий сарда. За ямар газараас 100 сая төгрөгийг сард олж байна. Гөө чи ингэж ойлго. Одоо энэ барилгууд байж штэ. Энэ барилгуудын засал чимэглэлийн ажлууд хийгдэнэ. Одоо нөгөө танаад амьдарч байгаа хүмүүсээр тийм тэнд чинь ингэж одоо тэгэл чи ингээл асуудаг байхгүй. Асуудалт ингээл гарч ирлээ. Одоо чи өдөр айгүй гоё ярьж байгаа учраас энэ гоёор нь яри чи мэдэхгүй байгаа. Тийм мэдэхгүй байгаа учраас. За яг орон гэргүй тэнмэл болсон иргэд яг ингээд амьдраад яваад байдаггүй байхгүй. Одоо манай тэнд яаж нэгвэл 4 хүн машинтай болсон. Танаад амьдарч байгаа хүмүүс. За машинтай болсон. Бүгдээ нэг өөр нэг орон гэртэй болсон байж идэг. Орон гэрч явахдаа миний байранд амьдарч байгаа гэсэн үг шүү дээ. Би эдний чинь гэртээ болгож гаргасан байхгүй юу? Гэртээ болгоод ажилтаа болгоод за чи та нар яг ийм бизнес эрхлээрээ миний нөгөө зааж өгсөн бизнесийг одоо яг энэ гэрийг би 200 сая төгрөгөөр зардаг гэх нэг жижигхэн сүнэрийн гэрүүл хийдэж штэ. Тэрийг чи яадаг вэ гэвэл би ингээд нөгөө тэднэрээс мөнгөний нөгөөд за өөртөө материал аваад материалын газрыг би очиж тоглолчтой. Тэгээд хонд тасгаж штэ. Материалаа өөрснөө худалдаж авсан материалаа өөрснөө бүтээгдэхүүнээ гаргаад буцаагаад зардаг систем рүү оруулж эхэлж байгаа. Тэгэхээр би нөгөө жижиг гэрийг 3 одоо тавилгатай 300 мянга тавилгагүй бол 200 мянган төгрөгөөр ингээд зардаг юм аа. За одоо та нар бүгд яг тэр багийг гаргасан ба 34 гаргасан. Одоо 3 жилийн өмнө. Бүгдээ за энийг хийгээд би 200-аар зардаг бол та нар 180-аар зарсан, 150-аар зарсан болно. Ашигтай. За энэгээр амьдраа. Тэгээд тэрүүгээр амьдрдаггүй. Сонио. Тэгэд нөгөө сэтгэлгээний юм нь өөрчлөгдөхгүй байгаа чинь бид нар ингэж одоо бол яаж нэг л цалингаа аваад машин аваад гэрээд өгчүүлээд амьдээд байгаа байхгүй. Тэгээ 100 сая төгрөгийг хэдийг энэ хүмүүс зарцуулдаг. 100 сая төгрөг гэдэг чинь одоо ингээ орж ирж байгаа орлого штэ манайд. Тэр чинь зарлага гэдэг нэг юм байгаад байгаа штэ. Зарлага нь хэдөө хэдөө. Тэр хүмүүс зарцуулж байгаа зарлага 130 хүнд гэсэн үг. Гөө тэр чи бүтнээр нь одоо намайг хуваалах гэдэг штэ. Энд чинь үйлдвэрлэлийн ашиг гэдэг нэг юм байна. Яг тэр ашиг тусаа имаа хуваагаа цалингаа өгөөл ингээл явагдана л гэсэн үг. Одоо манай сая 200 мянган цаасны цалинтай хүн байна. 450 сая 200 мянган цаасны. Надад ямар ч юуны төлөвлөгөөгөр та эргүүлээд одоо цалинжуулдаг байх нь шүү. Цалинжуулаад хөдөлмөр сургалтыг одоо үн төлбөргөө зааж өгөөд
ухаандаа гагнуурыг гэхэд эдгээр чинь гагнуурыг гэдэг хүмүүс байдгүй шүү дээ. Яг нэг үгэлгээд. Тэгэл тэр чинь ингээд сургалтуудын явуул нийтөрөнгийн материал хохирлууд үүсгэн янз бүрийн юмнууд болно. Тэгээд яг таны хувийн гэр бүлд үлдэж байгаа ашиг хэдв? Ер нь сарын орлого нь хэдвэл гэж байна таны. Яг таны сарын орлого хэдвэ? Танай гэр бүлийн 100 сая тэр нийт хүмүүсийн биш шүү. Яг таны цалин авдаггүй шүү дээ. Би сайхан хангалуун миний гэр бүл юу цалин авах шаардлага юу байгаа надад? Надад би тэр орлогыг нийтэд зарлах юм шаардлага байгаа юм. Нэг талдаа. За юу. Нэг зарлах юм хэрэгтэй юм бэ? Тий, одоохондоо би одоо ийм ашигтай байна гэж одоо үндсэн хөрөнгө одоо өөрийнхөө хөрөнгийг нийтэд зарлах юм шаардлага байна. Яг энийг одоо би ингэж ойлгож байгаа байхгүй. Таныг би чи ингэж ашигын төлөө ажиллаж гин үү, ашигын бус ажиллаж гин үү гэдэг л би ашигын бус. Тэг ашигын бус хүмүүс хэдэн төгрөгийн одоо орлоготой байдгийг дэл би мэдэх гээд байна. Одоо ашигын бус гэхэр л хүн түүч мөнгөгүй амьдрахгүй шүү дээ хаа тийм биз дээ. Тэр чи яг ашигын бус хүмүүс хэдэн төгрөгийн орлоготой байж амь зулгаа ингэж болгодог. Би чам энийг ингэж хэлье. За чи энэ дээр одоо ингээ манай санхүүгийн тайлан ингээ бүр нягтын байдгийг. Сая би бүр яг энэ хэлэн болно гэж бүр нягтруулсан. Бүр нягтруулсан. Тэгээ энэ дээр энэ одоо Загдаа гэдэг хүн хаанаас орлого болд юм байна? Хэдэн төгрөг авд юм байна? Хэдийн нийшээ зарцуулд юм байна? Хэдийн одоо ашиг нь байд юм байна? Гэдэг юм чинь санхүүгийн тайлан чинь нөгөө бичиг баримттай юм ярина шүү дээ. Баримжаатай юм ярихгүй шүү дээ. За нэг л тоо хэлчихгүй дээ. Нэг тоо хэлэхгүй. Тэрийг чи судлаарай, очиод үзээрэй. Одоо хондоо 1000 сонсохоор нэг үзэгэд нэг үг байдэн шүү дээ. Хаа нэг сая төгрөг бол байгаа үстэй. Гэр бүлийн орлого. Зүгээр нэг хувийн орлого шүү дээ хаа. Энд чинь би одоо жишээлбэл сая төгрөгийн орлоготой шүү дээ. Үгүй сая тогтохгүй. Тогтохгүй дээшээ үстэй. Дээшээ байна. Би зүгээр нэг зургийг би доотлон би 300-аас сая төгрөөр зурж шүү дээ өөрөө. Энэ миний ашиг байхгүй юу? Тэр нэг л асуулт даавал байхгүй да. Тэрийг л асуугаад. Би нэг шийдвэрийг янз бүрээр хийн шүү дээ. Тэг нь үстэй. Энэ чинь миний өөрийн цэвэр холдог ашиг гэж бас юм байна. Тийм тэр чинь л би асуугаад байгаа байхгүй. Тэгээд өс энэ хүмүүсээс биш. Зүгээр л хувийн орлого чи хэд юм бэ л гэсэн. Тэр зүгээр янз бүр байгаа. Янз бүр байгаа. Янз бүр байгаа. Тэгвэл бол юу сая байтгаа л дээ. Юу сая байтгаа. Зүгээр юмны үнэлэмж гэдэг нэг юм байна шүү дээ. Зүгээр одоо намайг үнэлдэг үнэлэмж байгаа даахгүй. Миний юмыг худалдаж авдаг үнэлэмж. Зүгээр нэг 100 айлын хүнээр барилга бариулдаг үнэлэмж өөр. Ойлгосноо. Загдаагаар ирээд итгэмжтэй байна гэд хийлэгдэг цэвэрлэгээнийх нь үнэлэмж хөтлөө өөр. Харин би тэрийг л асууад. Тэгэхгүй бол одоо хүмүүс тэр хүмүүсийн хөдөлмөрийг шулаад байна гэж хараад байгаа учраас би тэрний яаж асуултыг л хараад. Маш энгийнээр тайлбарлчихъя. Тэгвэл би өнөөдөр одоохондоо миний охин том охин гэтэл өнөөдөр тэр одоо энэ янз бүрийн маск энэ одоо тэр аюултай хатгамдуудыг хийгээд ингээд амьдраад байгаа байхгүй. Тэр чинь одоо тэ хинээс чараад тус хүмүүс байхгүй бид нар. Өнөөдөр би юм хийж чаддгүй байгаад тэр хүмүүсийг цуглуулад тэднэрээр ашиг олж байгаа бол би өнөөдөр яг зогсон байдалд орно. Эдийн засгийн хямрал гэдэг юм дасчих واخ. Ивент итгэгч Carlsberg, дэлхийн брэнд Монголд. Нэвтрүүлгийн ивент итгэгч Sinore Gentleman's Store. Luxury сонголт зөвхөн эрчүүдэд. Хүн даврамтгай те? Даврамтгай. Таад ирсэн хүмүүс тодорхой хэмжээгээр би бол ингэж бодож байна. Хүний оронд өөрийгөө тавьж үзхийг би маш их хичээдэг, үздэг. Тэгээ таны оронд би яг тийм 130 хүнийг авчираад хамт байвал би хөвдөө бол чадахгүй. Ягаад тэгэхээр тэр хүмүүсийн бүх хүнийх нь аргыг олно, заримтай нь уурлан, заримтай нь инээн, тэ заримтай нь уйлаад ирээ твэрхтэн сонсч чадахгүй гэдгээ би бодоод чадахгүй байх гэж бодож байгаа байхгүй. Тэгэнгүүт энэ олон хүнтэй ажиллаж байгаагийн хувьд тэ таны хувьд бас олон хэцүү юмнууд гарч байгаа шүү дээ. Уур бухимдалтай маш олон зүйл гарч байгаа. Энэ болгоныг яагаад та бүгдийг лайв болгодог юм? Чи энийг ингэж харна. Ухаанда төр гэж байгаа шүү дээ. Би төр ихтэл төр ярьсан. Байдаг бол миний лайвыг үзэх ёстой. Тэр одоо хүүхд хамгааллын чиглэлийн ажил хийж байгаа хүмүүс яаж одоо асрамжийн газрын захирал нь бай гэж бодъё л да дүгрүүгээ. Дүгрийн асрамжийн газар байсан гэж ойлгоё да. Дүгрүүгээ тэр хүүхдүүд нь яаж ирдэг байв. Тийм үү? Нийгэм энийг хараад энэ дээр нэг ийм арга зүйгээр ажиллаж болох юм байна гэсэн ухаандаа одоо энэ ундааг хийхийн тулд энийг юу яа штэ. Одоо нэг лаборатори шинжилгээнд оруулалт юм байгаа үстэй. Ингэх шиг манайхаар лаборатори хийгээсэй гэж хараад байгаа байхгүй би. Өөрийгөө нэг алдаршуулах гэж өөрийгөө мундаг хүн тусалдаг хүн болох гэж хараад байгаа юм биш. Тэхвэйсэн бол би бүгдийн цагаанаар гаргана. За бас тийм ээ тий. Ойлгож байна уу? Бүгдийг би цагаанаар гаргах байхгүй юу? Ингээл нэг гоёол та өөрөө нэг муха халтар уцсан өсчөөл тэнд дотор ороод ийм хайртай шүүгээл худлаа үнсээл тий. Ингээм бол тэр ам байхгүй байх гэсэн үг. Миний дотоод амьдралаар яг хийж байгаа процесс одоо ингээл лавиа хийгээл явж идэл тэр нөхөр ингээл тэр годамж руу шээгээл зогсож штеп. Тэрийг би хараад би манай үүдэн дээр цэргийн албан хаагч нар бөөнөр арихуугаа шийднэ гэж боддоо. Тэрийг гаргаад тавьчихдаг одоо энэ батлан агуулгын над руу дайрд юм байгаа шүү дээ.
Эрүүл мэндийн салбар дээр очингуудаа нэг өвчтөд үзүүлэх гэхдээ тэгэл нэг эмч над руу дайж шít. Тэр ингэл эрүүл мэндийн салбар дайрна. Тэмээд нэг зүгээр нэг цагдаа би цагдааг муулаад байгаа юм биш шүү дээ. Нэг зүгээр нэг жирийн цагдаа асуудал үүсгэхэд тэн дээр хэлэхдээ тэгэл одоо тэр цагдаа нар нийлээд дайрдаг. Энэ дотоод асуудлыг бид нар дотроо шийдчихье, ёс зүйн дээр ажиллачие гэдэг юм ерөөсөө харахгүй байгаа байхгүй юу? Одоохондоо нэг том нэг өмөрж штэ. Тий, нэг том компани байлаа гэхэд одоо манайх шиг нэг юм над шиг нэг юм сэтгэл зүйчтэй ч юм уу нийгмийн ажилтнтай болчморхгүй өндөр цалинтай. Тэр нөгөө тэн дотор байгаа аригчтай ингээ бөөгнөрүүлж байгаад ерөөс арих болгоогүйгээр ажил хийлгдэг тийм боломоор байгаа байхгүй. Одоо энэ том компаниуд. Монголчууд ингэж ярьдаг те настай хүмүүс маань ингээд сайхан хөтлсөн хүмүүс байх юмаа гэж ярьдаг ч те. Сайхан хөтлөн зөв зөнөн гэл энэ тэр ярих. Энэ тийм хүмүүсийг яг ямар хүнийг тэгж хэлдэг юм? Ямар одоо настай хүнийг яг энэ ямар гоё хөтлөө вэ? Ямар гоё зөнөө вэ гэж хэлдэг юм бол? Энэ нас нь нэрнэ. Одоо би бол одоо настай хүний тоонд орохгүй шүү дээ 63 нас гин жижиг баг үг. Тийм үү? Залуу байхгүй юу? Залуу. Тэгээ чин залуу байна гэж харж байна. Одоо бол би энэ омголон үедээ юм хийхгүй бол тэр үед би сайхан төлөвчтэй хүн байж чадахгүй. Та залуудаа бүр омголон байсан бах та. Ер нь болохоор би чам эвгүй юм ярих уу? За. Би ухаанда гэр бүлийг хүчрхээлээс хамгаалдаг хүн байсан. Ань тийм гэсэн. Хүмүүс захиалгаар зоддог хүн байсан юм шүү дээ. Эхнэр нь одоо нөхрөө зодлоо гэвэл одоо эхнэр нь надад ирж ховлно. Тэгээд тэр нөхрийн хоёрын дуудаад зодохгүй бас. Чи ажтайхан шиг байгаараа нэг жоохон энэ янз бүрийн юм хөдөлгөөн үзүүлнэ. Нэг совсон юм хүнээс гардггүй дадал болдог гэдэг те. Тэр үйлдэлүүдийг та одоо гаргадаг уу? Ер нь гарахгүй хичээж байгаа. Хичээж байгаа. Тэгтээ үе үе бол гараад байна. Ер нь гарахгүй дээ. Гарахаар нь барьж байгаа байхгүй юу? Хаа ойлоо үнэнгээл хэлье. Би үнэнгээ чамд хэлж байна. Гарч байгаа бодогдож штэ. Үнэхээр болохгүй байгаа үнийг хаяа ингэх зүгээр штэ. Үгүй ингэж болохгүй байна. Ингэх юм бол шорно. Одоо буруу. Тий, ингэх юм бол шорно дөрөв. Зүгээр лайв хийж явж байгаа хүнийг зодсон гэж намайг үтгэдэг шүү. Би өөрөө лайв хийж байгаа хүн яаж хүн зодох юм бэ? Би лайв бичлэг хийгээд явдаг шүү дээ. Тэгэхээр эн чинь нөгөө би эсрэг гээд байгаа юм чинь энэ хүмүүсийн мууг үзэж байгаа хүмүүс зүгээр надад нэг хуруугаар маань ингэүүлэхийг л оролддог байхгүй. Ямар ч юм дээр халиуна гэдэг юм ихтэй тэр Саранбаатар гэдэг одоо ачлал өгдөг төрийн бас болгон тэргүүн Саранбаатар гэдэг хүний одоо юунууд над байгаа постууд. Наад муу өвгний систем бүр байхгүй болгомоор чи над руу явуулаач бичлэгнүүдийг. Тэгвэл аштайхан байж байгаа нэг дотор нь байж байгаа бичлэг хийгээд нааш нь явуулаач. Нодны ч тэгсэн ингэж тэгсэн. Сайхан сэтгэл гаргаад тэгээд байлгаж яхад тийм хариу гаргаад байвал ингэж болохгүй юу? Яах юм? Одоо зөөлн хатаагаа эдэлдэг цаг болчиход байна шүү дээ. Яг л миний нөгөө гол үзүүлэх гээд байгаа юм хэ. Ямар ч юм бэлээ? Ориглоо. Миний одоо энэ яг энэ нийгмийн энэ сэтгэл зүйн энэ одоо энэ дарангуул одоо юу гэдэг одоо энэ одоо Улаанбаатар хотод 3000 тэнэмэл иргэн байгаад байна дүүмэн. Энийг зогсоохын тулд би энэ үйлчлэгээ явуулаад байгаа байхгүй юу? Тэгээ энийг одоо хүмүүс чинь чагсаал цуглаа хийлээ гээл ингээл энэ тэнд ингээл лоозон байраа ингээд тэмцээд байгаа шүү дээ. Миний тэмцээд байгаа зүйл юу вэ гэвэл миний өр хүүхд, та нарын бүгдийн чинь өр хүүхд ирээдүйд одоо тэр амар амгалан амьдрал дотор байхын тулд тэмцээд байгаа юм байхгүй юу? Өөрийнхөө байгаа хөрөнгө мөнгөө зарцуулан. За ойлголоо. За тэгээд чипс дээрээ. За. Тэгээд битэрийн их гоё ам халжих шиг байна те. Тэгэхээр ярилцлага дуусах болоогүй. Дахиад жоохон ярилцсан. Тийм тэгээд ер нь телевизээр та өөр нэвтрүүлгээ гарч байхдаа өөрийгөө гоё харагдуулчих гэсэн бодол танд ерөнхийдөө тодорхой хэмжээнд байдаг үстэй. Баггүй. Байгаагаараа баймаар. Надад хүмүүс хэлдэг. Одоо л байгаагаараа байж байна. Эхлээд бол та орж намайг та гэж хүндэлжсэн шүү дээ. Тэ? Тэгээ одоо бол та чи ориглоо ахын дөө гэд гоё задгаарж байгаа ч надад гоё таалагдчих байна. Бөгөөд тэр аль биесний яриа байх ёстой шүү дээ. Би хүндлэл гэдэг юм тэгж боддог. Би хүүгээ цагдаагийн айгуулд би нэг өдөр байгаад танд та гэдээ урд нь очиж болно шүү дээ. Тэр албан тушаалыг хүнлээд байгаа. Нэгээс нь би сэтгүүл зүй хүнлээд байгаа. Сэтгүүл зүй үнэхээр буруу болсон үед нэг ийм сайхан залуучууд гарч ирж штэ. Нэмэг өснө зөв тал руу нь оруулах гэсэн юм бодсон ийм сайхан залуучууд. Би бол тийм талаас нь харж ин чамайг. Тийм учраас би таныг хүндэлж байгаа байхгүй юу? Яагаад би тэр юмыг ингэ таад гэдэг талаас нь харж болдгоо юм нэг талдаа. Нөгөө талдаа би дараа нь давтамжтай хэлж би цагдаагийн байгууллагын хүмүүстэй харилцаатай тэр. Одоо тийм дарга нартай ч гэсэн. Эдгээр чи өрөөндөө нөгөө БМ-ийг хэлж сууж идэг хүн шүү дээ. Гараад ирэхээр ингэ сайхан нүр хэсгийг ингэ сууж идэг. Тэг хүн болгон камерын цаанд адилхан л байгаа л да. Хүн болгон найз нөхдөд өгөөж тийм байгаа. Тэгээд хоёул түрүү ярьжтэй. Ер нь та яг хэдэн наснда өөрийгөө өтөлсөн гэж бодох вэ? Би хэдэн настад чи лайв чинь зогсох вэ? Чи зүрхний шигдээс болцсон би 2 удаа. Зүрхний шигдээс болчоод операшнд очоод гарч ирээд лайв хийгээ гівчсэн ингэ боддоо. Бүр амьдралын чинь нэг хэсэг болсон юм шүү дээ. Гисэгдээ биш. Хүн өөдөө байх юм бол эдгэрнэ.
Өөдөө одоо би сэтгэл зүй. Одоохондоо би ямар ч хүнтэй уулзчаа дараагийн хүнтэй уурлахгүй. Шууд тэр одоо сэтгэл зүгээрээ өөр хүнтэй харьцахгүй. Өөр хүнтэй харьцахгүй гэсэн. Голоош тайлна гэж байдаг тийм урлагийн хүмүүс гэж ярьдаг. Тийм байх. Та нарын талын мэрэгжлийн шин талын хэллэг бол тийм байх. Миний хувьд бол одоохондоо би оргилтой хэлчингүүтээ дөржтой очиод муудалцаад байх ямар шаардлага байна. Тэр уураараа би авчид хондоо гэр бүл хөгжил дээр уулсан уураа би нөгөө дээд шатны гэр бүл дээр л гаргана үхээс биш. Өөр газар гаргах шин. Дээд шатны хүмүүс л хэлнэ үхээс биш тийм биз дээ. Одоохондоо өөр газар очиод ингээл тэнэгтэй байх ямар шаардлага байна. Та намайг сая хүндэлчин гэсэн тий баярлаа. Тэнгүүд одоо жишээлбэл би таныг муулъя л да тий сошиал медиад таныг танихгүй. Би танихгүй шинийг мууллаа. Тэгвэл надад дургу болох уу? Юу н би хэндэн ч дургу болдгүй юм. Зүгээр л блоклчтiin. Амар тэрнтэй ингээл жал хэрэлдээ суугаад ах ямар шаардлага байна. Манай дуулдаг бүсгүй байдаг те урлагийн. Та нэг амар сайхан те таны гэргий. Тий. Хамт сууж байгаад нэг лайвчсан юм а да. За. Нэг наара гэд бүсгүй. Тий. Тэр нэг бүсгүй таныг бас нэг бичсэн юм шиг байлаа те. Тэр хэлэхгүйгээр хэлж штэ намайг гэж. Ирээл үзчих наара ирээл үзчих хэрэгтэй штэ. Хаалгаж байна. Ирээл үзчих хэрэгтэй тэр одоо тэр муулаад байгаа бүх хүмүүс ирээд үзээд тэр цэрэн цогтой намайг одоо юу гэлээ бүр амирын бичсэн штэ тэр чинь замдалцсан загдаа гэж бичсэн чинь тэр юм байхгүй. Тэгээ дараа нь хоёр чинь сэтгэх найз нөхдөд тэр чинь явж очиод үзэж байгаа штэ. Үзэнгүүтээ хөөе биш юм байна. Би бас буруу харж ирсэн юм байна. Маш олон хүмүүс надад одоо ингэ чатаар бичиж байна. Яг тэрэн шиг яг таны ярьж байгаа шиг наара гэдэг бүсгүй одоо хоёрын ярьж байгаа шиг тийм бузар булаа муухай хүн биш үү яг уулцсан чинь. Тэгвэл сайн л бичтээ. Тэгэхээр чин би ямар бузар булаа гэж юу гэж ярьчихсан. Та ч бодлоо штэ. Пив штэ хаа. Пив. Задлаа төхөө. Юу ярихгүй. Пив болохгүй. Пив болохгүй. За барих энэ ийм төрлийн юм واخгүй. За би яг нэг пив тавиад танд бас ус тавьдаг гэж удаа ярих юмшаа гэж бодод ус тавьдаг. Пив бол хэрэг. Тэгээд дараа ингэж байгаа. Яг тэрэн шиг яг зөөр нэг лайв дээр нэг муулж л дээ тэр наара гэд бүсгүйг те. Нэг юм ярьсан ярина. Нэг ярьж байгаа нөхцөл ярина шүү дээ. Би ч бол ярьдэн шүү дээ. Энэ сайхан ярьдаг юм байна. Одоо хүн юугаа бодчих бол гэдэг юм байхгүй ярьж штэ. Тэнгүүд хоёрыг зөв зөнөөсөө гэж байгаа байхгүй юу? Настай хүмүүс байж яасан настан бүгэн бэ хүнийг муулаад гэд те. Тийм. Энд дээр та юу гэж бодож байна? Тэгэхээр би чамд тодорхойлолтоо хэлжлээ штэ. Би одоо залуу байна. Ирч хүчтэй байна. Залуу байлаа гэдэг дахиад хүн лайваар дормжлоод байж болохгүй штэ. Үгүй тэд нар яагаад намайг дормжлоод байгаа юм? Тэр хүн ирээгүй байж намайг тэнд яагаад муулаад байгаа юм? Намайг үзээгүй байж яагаад тэнд намайг юу танихгүй штэ тэр. Тэр наара гэдэг юм ихтэй бол намайг юусэн мэдэхгүй ч тийм. Та тэгэхээр ухаанаараа ялах хэрэгтэй юм шүү. Заавал тэр хүн таныг муулсан гэж та зүрхс муулсан шүү дээ. Та нар нэг үг мэддэм үгүй. Энэ аян яаж харсан би тэр гэж харсан гэдэг нөгөө нэг амбантаа ярьж байгаа нэг юм байдаг шүү дээ тэр үед. Нэг кино байдаг л үү. За тийм юм. Тэгэхээр энэ халуун юм байна. Наа тийм манайх ч халуун шүү дээ. Халуун дээр нэг очиад пяо гэж дарамжлаа. Ооч болно оохгүй ч болно. Оохгүй. Тэр шиг яг зөвөр би ингэж боддгийн. Намайг бол хаа 4 жил муулж байгаа. Тэгэхээр шүү тий. Би нэг ч удаа тэр хүмүүсийг муулуулдаг байхгүй. Чиний муулалт чинь өөр байхгүй. Минийх чинь та нар нэг юм дотроо өөр л баг тий. Шал өөр юм байхгүй. Би таны муулсан ямар юм. Тэнд чинь одоо би одоо тэр мандуул гэдэг нөхрийн бүр амруу бүр ингэж штэ гараа. Салааж байгаа баг оролцсон юм. Баг нэлээд өхүүлсэн гэсэн үг. Тэгэхээр тэр мандуул гэдэг хүн нь одоо нийслэлийн гэр бүл хөгжлийн хөгжлийн газрын дарга байхгүй юу? Тэрнийг би ажиллаа одоо тэрэнд чинь 12 сарын 26-нд халиунаг алга болоход л тэрэнд хэлжсэн байхгүй. Мандуулаа энэ хүүхдүүдийг ингээ. Тэгээд нийслэлийн одоо тэр агентлаг яаж шийдэж байгааг л Загдаагаа тэр одоо ингээ юу мууг нь үгүй мууг юм гэж нэг баахан ингээ хуурах гайл. Эдэн нэг юм яхаар мөнгө ярьдаг байхгүй. Энэ юусе бодлогын шинжтэй юм байгаа байхгүй юу? Мөнгө л яриад байна. Тэгэхээр Загдаа гэж одоо яадаг байвал 400 сая төгрөг эхнэрийнхэн данс руу орсон гин 250 сая төгрөг эхнэрийнхэн данс руу орсон л гин үгүй тэрийг гаргаад шалгаад нотлоо тавиач. Загдаагийн бүх юм нэр ил байгаа шүү дээ. Яагаад ингэж нэг юм худал хуурмаг юм яриад угсаал данслууч 100 сая төгрөг орж байгаа шүү дээ. Тэгээд тэрийг эргүүлээд цалин болгож өгч байгаа байхгүй. Тэр чинь миний мөнгө. Төрийн мөнгө Загдаагийн эхнэрийн данс руу орох юм бол эн чинь өөрөө хэмтрэг байхгүй юу? Тэнгүүд надын мөнгө рүү миний над руу болоо штэ хэдэн зуун сая төгрөг орж иж болно штэ. Яг л би томгоохон хэмжээний барилгын захиалгад ажил авахтай надад бүр тэр 100 сая чинь бага мөнгө авахгүй юу их хэмжээгээр орж ирнэ штэ эн чинь. Яг л зарцуулт хийхэд бол бид тэрийг чинь одоо дүүхий эдээ хөдөлж авна янз бүрийн болон урьдчилгаагаа авна гэрээгээ фактуруудаа хий чинь энэ чинь нөгөө бизнесийн зарчмын дагуу юм хийж байгаа зүйл штэ. Таны гэр бүлийн хүн ингэж ярьж ирсэн нөгөө нэг гадаа хүүхдтэйгээ гуйлах гууж идэг тий? За.
Тэгээ тэр хүүхдийг бодоо тэр хүүхдийг ингээд хажуудаа авъя гэхээр өгдөггүй. Тэгээ тэр хүүхдийг маш эвгүй орчинд одоо ингээд гадаа хүүтэнд ингээд байлгаад байдаг те. Ингэж одоо ингээд асуудал үүсч эхэлдэг. Тэнгүүд тэр нөгөө нэг мандуул гэдэг хүн болохоор орцонд ч амьдарч байгаа хүн байгаа. Тэгээ орцонд ч амьдрах одоо итгэхтэй амьдрах ёстой. Тийм. Тэнгүүд ядарч байгаа ядуу байлаа гэд таны хүүхдийг бид нар авъя гэдэж бас болохгүй гэд ямиг ингээд хоёр талаас нь бас харж явах хэрэгтэй байхгүй юу? Гэж би боддог юм. Тэгж харж явах ёстой. Юу нь харж явах ёстой. Тэгэхээр таны аль нь зөв гэж бодож байна? Юу нь хоёр талаас нь хардаг бид нар. Хоёр талаас нь хараад одоохондоо тэд нар чинь одоо төр чинь нэг намайг ингээд хүүхдийг өгдөггүй юм шиг яриад байгаа шүү дээ. Одоо нийгэмчдийг хараад байгаа хүүхдийг өгдөггүй юм шиг. Бид нар хичнээн хүүхдүүдийг гэр бүлтэй нэгдгсэн. Бид нар хичнээн хүүхдүүд одоо бид нар л талархал илэрхийлж байгаа юм. Энийг хэн ч мэдэхгүй шүү дээ. Би одоо баян зөвхтүүдээр гэр бүл хөгжлийн дараагаар нэг эмэгтэй томилогдож ирсэн. Би тэрийг танихгүй. Гэхдээ тэр аягүй сэтгэлтэй хүн байсан байхгүй юу? Тэгэнгүүт тэр чин тэр мөнх гэрэлгээд. Яг тэр битэрийн хийсэн ажил яг тэрнийг байж хахад би за шарааданд нэг гэр бүл, хоёр гэр бүл, хожууруулн руу нэг гэр бүл. Эдний нийлүүлсэн тоог ингээд харагдаад тэнд 10 хүүхдүүд нэг ингээд гэр бүл рүү нэгтгэсэн байгаа байхгүй юу? Төртөө хийх гэдэг ажил маань ерөөсөө л тэр. Миний зөв бодлогоор хараад одоо хүчрхийлэгч биш аав ээжүүдэд хүүхдүүдийг ингээд өгж явах хэрэгтэй. Гэтэл одооны яригдж байгаа яран дээр юу явагдаад байгаа гэж тэр сандаг дөржийн хүүхдийг өгнө гэл. Тэрийг эдгээр өөрснөө ингээд нэг юмараа шоогоод хүчрхийллийн хэрэгэл 2 жил одоо 2 удаа шоронд орсон юм байна. Бид нар нотлцоо. Гингүүдэд тэр хүүхдэд аав өгнө гэдэг байгаа байхгүй. Аавд нь тэр засарсан гэж үзээд. Гэтэл хүүхд нь өвөө аав ингэдэг ийм юм байгаа хүүхд нь яриад штэ. Нэг талд хэрэгэлдэг. Тэгээ нөгөө талдаа юу байгаа вэ гэвэл тэр эрэгтэй хүн одоо 3 эхнэрийн 10 хүүхд 11 хүүхдийг өсгөж чадаагүй өнөөдөр энэ одоо өнчирсэн 3 хүүхдийг авч яахад бол халамжийн мөнгөөр амьдрах гэдэг шүү дээ. Энэ сэтгэлгээг зогсоохын тулд бид нэр тэгэхээр төрөөс юу болоод байгааг бол асрамжийн газар руу хүүхдийг өгчөж байна. Сая надтай дөнгөж сая надтай нэг хүүхд наашаа сууж ирлээ. Боо манай тэр хүүхдүүд дээр очичоод би ингээ асрамжийн газар очисан айгүй хэцүү байсан. Ингээ оргож яваад яасан чинь би нэг орос үнтэй таарсан. Тэнгүүд миний хоёр дүүг ингээ авсан ингээ хүлгээнд зовлонгоо ярьж илээ л дээ. Амар гоё. Тэр айгүй ажралтай байгаа хүүхд. Таны яг энэ бас харж байгаа чи надад бас зөв санагдаж байна. Яг энүүгээрээ бас үр дүн гаргана гэдэг юм их чухал шүү дээ, тэ. Та ер нь ажлын үр дүн ихлүү чухал гэж боддгоо арга барил чухал гэж боддог. Ер нь төгсгөл нь шүү дээ. Ажил чинь дуусахаар үр дүнтэй дуусчны дараа л үр дүн гарна шүү дээ. Одоо үр дүн чинь хэр байна? Болоогүй шүү дээ чинь. Би одоо ямар үед ирж байгаа юм бүүмэд. Одоо ямар л би төрлөө хандаад 14 жилэл зүтгээд төр бол ойлгохгүй шүү дээ. Төр чинь системээр ингээд 4 жил болоо солигдоод дахиад солигдоод нөгөө бодлого миний ярьжсэн тухайн үеийн юмнууд алга болоод дараагийн үеийн дахиад одоо ингээд сонгуул болно. Одоо энэ дэд яваа тэр мандуул боловч бүгдээ байхгүй болно шүү дээ. Дахиад нэг хэсэг юм гарч ирж шүү дээ. Тэгээ яах юм? Нөгөөдөл тайлбарлах гэж ядаж байгаа байхгүй. 18 онд сайд очсон те танад. Төрөлсөх сайд очсон те. Их олон юм ярьсан юм шиг байлээ. Одоо ийм хийн ингэж хамтарч ажиллана, ингэн тэгнэ гэж ярьсан юм шиг байлээ. Тэндээс үр дарсан гэдэг л ажил нь биелсэн гэсэн те. Биелсэн те өөр юм байхгүй шүү дээ. Үр дарсан тэнд хүний өөрийг ямар үр дарсан? Тэр ингэж байгаа юм. 2013 онд нөгөө би ядаж шүү дээ. Цагдаагийн байгууллагын 60 иргэн авч болгосон. Тэр иргэнүүдийг чинь буулгаснаас хойш нэг жил гарan ажиллангуудаа 2 жил орчим юм ажиллаад нөгөө нэг төсвийн мөнгө явуулж байгаа шүү дээ. Одоо эдгээр нэг тоо гаргаж ял тавиад байгаа юм. Одоо ингээл Загдаа тийм төсвөөс мөнгө авсан. Тэгээ Загдааг төслөөр харж үзсэн энэ төр гээд. Төсөл чинь харж үзэгдэх мөнгө биш байхгүй юу? Зарцуулагддаг юм шүү дээ ерөөсөө. Тэгтэл энэ зарцуулалтын юм чи эдгээр ингэ бүр айгүй харлага харж эхэлж байгаа байхгүй юу? Ойлгож байна. Охонд тэр нөгөө өөртөө илгэр ярьдэн шүү дээ. Ах トゥ угээ одоо нэг юм одоо би түрүү хэлсэд жаргал сайхан одоо нууц хамаргууд юм эхнэрүүдийнх нь бизнес гэдэг шиг одоо охонд тим төрлийн юм болгоод тэрлүүгээ мөнгө угааж идэг юм халамжийн мөнгө угааж идэг энэ системийг л нэрлэдэг шүү дээ. Тэгээ энийг тогсоохын тулд үйл ажиллагаа явахад төр надад дургуучаад шүү дээ. Төрийн төр гэдэг чинь хүмүүс шүү дээ ер нь. Хүмүүс байхгүй. Тэнд тэр одоо төргээд нэг тусгай нэг юм Европ шиг юм амьдарч идэггүй байхгүй. Тэгээ Европт байж бол айгүй сайн байна. Яг л тэр чинь нөгөө хувирахгүй сэтгэл зүй байхгүй те сэтгэл байхгүй те тэгтэл тийм байхгүй очиад нөгөө ах トゥ нар нэг аваад ирэнгүүт л одоо тусламжаар баахан мөнгө орж ижиг тэрийг угаана тийм юм байна тэрийг угаана ийм юм болчиход шүү дээ. Тэгэхээр бидний хийдгүү гадна дотны хөрөнгө оруулалтгүйгээр хийдэг зүйл юу яагаад гэвэл зүгээр сэтгэл зүрх байгаа байхгүй. Одоо миний ихнэр битээ тэгээд миний сургагдж байгаа хүмүүсийн хийж байгаа ажил. Хэдэн төгнөр дарсан хаа? Хэдэн төгрөнийх нь өрөөнд дарсан? Хинэ? 240 сая төгрөг. 240 сая төгрөг. Тэр юу жил гарan явганда тэр чин юу штэ.
Ухаанда төсвөлөд нэг хүнд нэг 9,000 хэдэн дунд төгрөгөөр төсвөлдөг байхгүй да. Тэгээд орхон тухайн үеийн хэрэглэгдэн чаардагжсэн 60 үнийн л юм шүү дээ. 60 үнийн л мөнгө. Тэгээд чинь зөвхөн тэр шүүгд гаргасан гомдлоос өмнөх мөнгө. Би шүүгд гомдол гаргацсан шүү дээ. Шүүгд гомдол гаргасан. Тэрнийхээ төлөө битүүч аваад энэ 461 ч аваад хоригдоод хоёулаа шоронд орсон шүү дээ. Тэгээд энэ төрийн байгууллагыг би гайхаад байгаа байхгүй юу? Одоо тухайн үед 2016 оны 7 сарын 4-ний өдөр эхнэр битээр хоригдохдоо яг энэ зүйлийн төлөө хоригдсон. Тэр удаа. 72 цаг. 3 хоног. Тий. Тэгээд яг нэг яагаад тэгээд дараа нь бит хоёр чинь энэ 3 жил 7 сарын би биш эхнэр маань 3 жил хэдэн сарын би 4 5 жил чөлөө ял авсан штэ. Тийм үү ямар шалтгаан байсан? 21 цагтаа зодсон. Зодсон. Зодсон юм. Байхгүй байна. Тэгээд чинь анган шитний шүүгдээс ягаад юу болж байгаа юм? Тэнцээ харилцах болгож байгаа байхгүй нөгөө шүүг чинь. Тэгээд дав заалах шатны шүүгд очсон чинь энд ямар ч гэмт хэргийн бүргэлдэхүүн байхгүй. Гэхдээ би нийслэлийн засагдаргын хамгийн газрын үүдэн дээр яг Батуул ажиллаа хүлээлгэж өдөр байхгүй тэр. Тэнд одоо Хотгон баяр гэдэг тэр одоо нийгмийн халамжуулалтын хэлцээний дарга бас нөгөө ирээ гэж өрсөн. Урилгын дагуу ирсэн чинь баахан яасан. Тэгсэн чинь Тогтбаатар гэдэг төрийн тусгай хамгаалтын нэг нөхөр Загдаа та хүмүүс аваад ир. Тэгэхээр би дуудсан хүмүүс ирсэн. Тэгэд хүмүүс ирэхдээ зөрчил үүснэ юм чинь. Орон гарна боруулахгүй орохгүй гэд. Юу нь тэгээд энэ тэмцэл мөргөлдөөний үр дүндийн хогсогч нь ийм л юм. Төрийн албаны ажиллаан хийдэггүй албан хаагч нарын хамгийн бузар зүйлээс болоод энд юу гэдэг вэ? Цагдаагийн байгууллага, төрийн тусгай хамгаалалт, иргэний нийгмийн байгууллага хохирдог. Хамгийн аимшигтай нь. Иргэний нийгмийн байгууллага юу шаардж байгааг бол төрийг төвшин ажиллахыг шаардж байгаа шүү дээ иргэнийхээ үүргийн дагуу. Тийм биз дээ. Үйлчлэгийг хүргэдэг байх ёстой зүйлийг л шаарддаг байхгүй. Одоо тэр шудраг шүүх мөх гэж яриад шүү дээ. Тэднээс хууль шүүхийн байгууллагууд ингэж ажиллах ёстой л гэж яриад байгаа юм шүү дээ. Тэр ноён уулыг тэр босоо Монголын яаж тэмцээд байгаа юм. Тэ? Одоо энэ дархан цаастайгаа ингэ цахаар уучих гэдэг ингээл. Тэр 240 сая төгрөгийг өрн хаана байсан үрийн? Хаана тавигдсан байсан үрийн? Нийслэл дээр. Тэгээ нийслэл дээр байсан үрийг чинь хоёр байгууллагууд хойрлсон шүү дээ. Яам юу хоёрлоо? Тэгээд тэнд бол баярлж байгаа юу? Баярлгүй байдیں۔ Бид чинь ер нь бол баярлна. Хүрэл зүг бол айгүй зөрөгтэй хийсэн байхгүй тэр чинь. Тэгээ би одоо тэр бичлэгэнд байж байгаа. Би энийг өөрийнхөө биеэ даая. Хариуцъя. Одоо тэр ингээд нэг сайдууд нь одоо энэ саран гэрэл очсон байсан юуны одоо эрүүл мэндийн сайд тэр хин очсон байсан нийгмийн хамгааллын сайд тэгээд нөгөө цагдаа ерөнхий газрын дарга Баатар жумар бүгд ингээд урдан зостол ингээд заазаас та хойштаа ингээд хамтраад ажиллана гэл ингээд авсаж та хотын дарга бүгд л очсон шүү дээ. Тэгээд тэр гашаа чинь дүүрч тэр зам бүгд хаагдсан. Үр дарснаас өөр юм бол хийгдэггүй тийм. Тэгээд өөрөг өгсөн шүү дээ. Одоо энэ гэрэл чаглагын асуудлыг ингэ тэгэхэд би доотлын хүмүүс нь үгийн сонсдог юм уу эсвэл дээдлийн хүмүүс нь мартчихдаг юм уу? Мэдхгүй би хурцгүй ахаад би өргөж өчөж байгаа шүү. Гэтэ бас нөө нэг авсан хэмжээгээр бас жоохон баярлах бас мэдрэмж бас байх хэрэгтэй баг тийм. Ийм байхгүй юу? Өрөө даруулт юм чинь тийм. Тэрний чин үр дүнд одоо манай тэнд 10 айл орон сууцтай болчихж байгаа. Зүгээр зарцуулаг байх нь шүү дээ. Одоо та нар лайвер хардаг бол тэр 10 айл байшинтай болсон байхгүй юу? Тэр байшин дотор ингээм амьдарч байгаа. Миний мөнгө одоохондоо би миний мөнгө шүү дээ тэр чинь. Миний мөнгө учраас би юунд зарцуулах хэрэгтэй бөгөөд би одоо нэг том жип авч унаал. Тийм үү? Агуулсэл тэр нэг том хаус хийгээл өөртөө том жиптэй юм байл шүү дээ. Энэ чинь би чи намайг хэдөөний жип хизээ авсан жип шүү дээ. Гээ би 100 том байсан 100 байсан уу? Биш 4 тал. 4 тал байсан уу? Хэдэн онд авчихсан юм? Энэ таач одоо тэгээд баг нэг зургийг сая зурдаг хүн ч одоо хангалттай байх байлаа. Энэ юу ч шүү дээ. Би 90 онд байж тань. 90 онд ийм ажилтаа байсан. Одоохондоо багш байгаа болоод тэгэнгүүт зүү хараагийн гэр ахын модон эдлийн үйлдвэр гэдэг нэг том үйлдвэр байлаа. Гэр ахын модон эдлийн үйлдвэр тусгай хоноо модны үйлдвэрээс өөр гэсэн үг шүү дээ. Одоо зүү хараач айгүй олон модны үйлдвэртэй доок мок тэгэл одоо тэр одоо шоронгийнч байгаа зүгээр ерөнхийдөө модны үйлдвэр гээл байгаа. Тэрнээс гадна гэр ахын модон эдлийн үйлдвэр гэж байна. Би 500 яган дотлоор хувьчилж авсан байхгүй. Тэгэхээр чи надад чи айгүй тийм хөрөнгө мөнгө өөрөө ч бас нэг би багш байхдаа амралтаараа нэг жоохон халтуурыг мөнгө олчихно. Хоноо халтур гэдэг чинь тухайн үеийн нэрэлдээ. Тэгээд 100 кабинетүүд янз бүрийн юмнууд огцруулна. Байг хэд нэг 30 мянган төгрөгтэй зуны амралтыг өнгөрөөдөг байхгүй даа. Чи би бүтээлч юм шүү дээ. Тэгэхээр би хоноо 30 мянган төгрөгтэй зах зээл рүү орно гэдэг чинь юу гэсэн үг юм?
одоогийнхоор бол нэг 3 тэрбум төгрөгтэй ч юм уу 3 сая төгрөгтэй саяар ярихгүй мөнгөтэй орж ирсэн байхгүй юу да. Манай тухайн үед нэг машин нэг 10,000 төгрөгийн анштай байдаг шүү дээ. Нэг мотоцикл 3-6,000 ч юм уу те. Тэгээ шинэ машин авлаа гэдэг 13 сая төгрөг 13,000 төгрөгөөр авдаг үед ч би 30,000 төгрөгтэй байсан гэсэн үг байхгүй юу. Тэгээс хойш тэгэл тэрийг хөгжүүлэл тэгэл явсан шүү дээ. Гээ дампуурсан. Бүр дампуурсан бүр амар их мөнгөтэй байж байгаа би 90 он. Энэ дөрөв талаа хизээ авсан хаа? Би энэ төслөөс өмнө би дөрөв талтай байсан. Одоо 2013 оноос өмнө гэсэн үг. 13 онд чинь одоо би улстай ангуудаа харилцаж үзэж байгаа шүү дээ. 13 оноос өмнө авцсан байсан юм уу те? 13 оноос өмнө байсан машинууд байхгүй юу? Одоо эд хөрөнгө юм. Таны одоо хэдэн машин байна? Би тийм олон машин байхгүй шүү дээ. Нэг үйлчлэгэнд явдаг нэг одоо хүүхдийн үйлчлэгэнд явдаг нэг микро автобус байна. Одоо юу гэдэг нь Starx гэдэг нэг. Тэр чи одоо юу нагаар авсан гэж яваад байгаа юм. Одоо энэ сошиалч. Одоо гадаадын өрөнгө оруулалтаар орж ирсэн гэдэг. Манай дээр нүдэ ухалцсан нэг залуу ирсэн. Гэтэ тэр ТV дөрөв тэгэл яриад л. Тэгээд сая явсан шүү дээ бид тэр машины чинь. Гэтэ ер нь та хүнд гомддгоо. Юунд гомдох юм? Одоо жишээлбэл гэтэ одоо таныг ингээд хэцүү байх үед нь аваад ингээд бас ямар ч хайрцаатай байсан аваад ингээд гомддог байсан бол 65 удаа авах юм шаардлага байгаа юм. Яг гомддог байсан бол би өөрөө гомдогч байсан байхгүй юу? Надад нэг юм систем байгаа. Өөрчлөлийн нэг бүр айгүй тийм тоон систем гэдэг байхгүй юу? Хүнийг 7-ог 70 дахин үржүүлсний ажил уучлаа гэж. Би өөртөө нэг тийм тогтолцоотой. Тэгэхээр би хүнийг уучлдаг хүнчин тэгэл тэрэнд гомдоол ингээл ажигнаал тий чийстэй навчилсан шүү дээ. Үгүй ярина шүү дээ. Яриагаа бол ярина. Чи ахаад автахгүй л ах шүү дээ. Энийг хийж. Тэгээд одоо тэр хүмүүс маань өөрчлөгдөж байна гоё байна, сайхан байна. Тэг над юм өгөх гэдэг байна. Өгөхгүй л байна. Тийм. Тэгээд дуусах гэдэг юм уу? Дуусахын дөг чинь. Хэрвээ таныг одоо та хүнийг хараадаг шүү дээ, ямар нэгэн байдлаар тэр нь бол мэдээж тодорхой шалтгаантай. Хараалаа те. П. Тэ. Я гэл те. Хиний өсгүүд нь хэлээ л да. П я гэл. Харахад хэрвээ таныг хин нэгэн гарч ирээд П я гарч дуудаад байвал та яах вэ? Үгүй дууддаг шүү дээ. Үгүй хөвчнөө. Тэр нь ягаад лайв дээр гардаггүй юм? Дандаа л таал харааж байгаа харагдах юм. Бүх юм дээр зөвхөн таал нэг ууртай омохтой бүгдийг харааж өрөөсөн хүн тайлбарлаад хэлэхээр чи бити солиор чиний үгийг сонсомооргүй байна те гэдэг хүн харагдаад байна шин. Тэрийг гаргаж ирэхгүй шүү дээ. Тэр лайвыг би чамд хэлчихлээ шүү дээ. Нодон 4 сарын юунд тэр нөхөр одоо намайг эхлээд минь ингээд гिचээ. Би тэнд чинь зүгээр тэр жагсаал цуглаан болоогүй ч байх үед хүүхдүүдийн төлөө яваал тэнд яваал орж явахад бичлэгнүүдийг авах гэхээр төрчин өөрснөө өгөхгүй шүү дээ. Өөрснөө хийх юмыг ингэчээд байгаа байхгүй. Одоо хууль эрх зүйн байгаль би өмгөөлөгч юм уу хинд хэлээ одоо мөрдөгч нарт хэлээд за одоо энэ баярсан энэ одоо энэ дээр болж байгаа намайг ингээ багалзуудад жодж байгаа бичлэг гаргаад ирэх чинь. Миний лайв үлдээд байгаа болохоос тэдний бичлэгүүдийг гаргаж тавихгүй байгаа байхгүй. Би гайхаад байгаа. Таныг одоо миний бүх муугуудыг гаргаж тавь. Таныг хараагаад ингээл ямар ч хүн уурлахаар байгаа байхгүй. Таны хүний ингээ гаргаж байгаа зан чинь П яа чи бол яа ингэхэд ямар ч хүн уурлахаар. Тэгэхээр тэр хүмүүс дандаа уурлахгүй байгаа байхгүй. Дандаа за Загдаа 50 бэж гэд ингээд тэгэхээр ингээ хүн харахаар танд хууль үйлчилдэг үү те цагдаа магдааг ухны дээр нь байдаг гэж харагдаад байгаа байхгүй. Харагдаад байгаа. Харин наад дээр чинь нэг шогон доктор яриад байгаа цагдаа би хариулт өгөхийг хичээл. Ивент итгэгч Карлсберг, дэлхийн брэнд Монголд. Би тафл чипсийг хэрэглэдэг. Ягаад? Ямар ч химийн уралд ороогүй, өндөр технологиор боловсруулсан жинхэнэ органик төмсний чипс. Бас өндөр болгоно. Тафл чипс. Татгалзахын аргагүй амт. Нэвтрүүлгийн ивент итгэгч Синоре Gentlemen's Store. Лагшри сонголт зөвхөн эрчүүдэд. Тэгэхээр таныг одоо танд гар хүрж исэн тохиолдлууд хэр их байна? Цагдаагийн байгууллагынхан эсвэл өөр хүмүүс танд гар хүрж исэн тохиолдол хэр их байна? Танд болон танай гэр бүлийн хүнд. Мөн ийм байгаа. Байна. Зөндөө байна. Одоо энийг би шүүгийн шатанд явж байгаа. Цагдаагийн шатанд өгчөөд байгаа. Бичлэгнүүдээ өгөхгүй шүү дээ. Яг л лайв чинь би гаднаас орж шүү дээ. Ороод уулзахтаа дарганартаа би өрөөнд нь ихтэйд мө дамбины дарганы өрөөнд л хийлгсэн болохоос бус дарганы өрөөнд хэлж хийлгэхгүй шүү дээ. Тэгээ дамбины гэдэг хүн нь болохоор яг бас нэг хүмүүнлэг цагдаагийн дарга байх нь шүү дээ. Манай цагдаагийн газрын дарга нь байхгүй юу? Баян зүрхийн 3 гэлцийн газрын дарга дамбины гэж хүн байгаа. Тэр чинь айгүй тийм одоо тэр хүннийг ажиллаж байгаа нөхцөл цагдаатай байвал маш хэвтэй байсан. Тэр хүнийг би танихгүй шүү дээ. Тэр одоо тэгтэл нөгөө нэг хэсэг нь байна шүү дээ. Би одоо би маргаашнаас ахаад би нөгөө цагдаа руугаа орно. Оруулаад лайв хийхгүй шүү дээ.
Лайвны ард бол нөлж штэ. Наадах нь цагдаа дээр оронгууд одоо нийтлэл рүү ороход нийтлийн үүдэн нэг юм дөрвөлжин модоо амбар идэв штэ. Тэн дотор нүдэн штэ. Яаж нүдтэй? Юугаар нүдтэй? Гөөдөч ерөөсөө асуудал байхгүй нөгөө цагдааноос ингэж холчин дээр борохоо чинь байж гин. Тэгэл өшөглөн хөрхөн чимхэн аштайхан нудар нь. Тэгээд тэр чинь нөгөө камер болчих واخ. Камер дээр бол танаас айн үстэй бүгдээрээ. Залууг камер дээр бол нөгөө гоёороо ярьчих штэ. Нөгөө цагдаа чинь дэрлэгээр ярьж байгаа байхгүй. Лайв хийлээ эн чинь гэл за одоо айгаад эхлэх үү те. Ер нь таныг уцаа бариа явж байхад бол ер нь хэр баргийн айчих баха. Айхасаа гадна ийм болоод штэ. Би төрийн буурхайг л илчлээд штэ. Ажлынхаа байранд дотор харагдаж байгаа нийгэм одоо тэр эрүүл мэндийн газрын ажилчдыг би илчлээл тэр дотроос нь авчил юунд авчиж өгөхөд тэрийг халсан халаагүй шийдвэг надад өгөөг штэ. Би бүр дагуулсаар байгаа цагдаад авчиж өгөөд евро 111-д авчиж өгөөд дараа нь буцаагаад ирээд за танаа хүнээс өгчөөд ирлээ шүү гээл би маргааш начаад тэр хүн гарцал явчих واخ. За ойлголоо. Тэгээд ер нь бол дахиад нэг 2 3 асуултыг асуугаад хоёул ярилцлага өндөрлөе. Яг манай ээж аав ч юм уу юу гэдгийг одоо дээр үеийн одоо таны насны хүмүүс ч юм уу те эсвэл танаас дээш насны хүмүүс ч юм уу хүүхдүүдээ ингээ жоохон багт нэг ингэждэг байсан шүү те маяглаад байвал нэг жоохон алгад аавдаа зодуулдаг хүүхд гэж байдгүй ингээл аав ч аавыг нэг хүчтэй зодохгүй л ингээл нэг хайрлал цохингууд биш эрхлэл ойлно ш тэнгүүд ээж аавдаа зодуулах хүүхд байдгүй ингээл тэнгүүд за нэрэл тийм юм да те гэж бодогдоод хотын хүүхд тий хотын хүүхд тэнгүүд одоо хүүхдүүд бол гэр бүлийн хүчирхийлгээл аав ч юм уу гэж ингээд дуудлага өгчлэг гинэ. Тэгэхээр одоо ерөн зүгээр болохгүй байгаа үед нь ингээд чамаагүй ойлгуулах зөв гэж боддгоо та. Ер нь бол одоо бол тэр дими арга. Ерөөсөө дими арга. Тэгээ ер нь зодхоос илүү сайхан хатууган шиг өгнүүд байна штэ. Дээр үеийн өвгчүүл тэгжил хүмүүжүүлж ирсэн штэ. Ухаанда би гиндэн дэржээ гэдэг хүний хүүхд одоо миний аавын найз нар манайд орж ирээд ингээд гиндэн дэржээгийн таагаа гарчтай бас л бас горьгоо гардаа гэдэгтэй тэр мессеж авч штэ би. Ойлгож байгаа. Тэгэхээр ийм хэлбэрээр ингээд одоо тэр чинь бас нэг зоддуур юм да. Үгээр зодно гэж. Үгээр одоо жоохон ажтайхан шиг миний одоо нэг жоохон яврагдал өгд юм л да. Энэ юу гэдэг вэ? Нэг иймэрхүү маягаар хэлдэг байхгүй. Бас нэг тийм жоохон өгөөдсөн мөгөөдсөн юм хэлнэ штэ. Хээ чи за яг тэг. Дараа лайв үзээ явж байгаа юм одоо байнга л нэг тиймэрхүү юм ярьж байгаа. Зодож яваа гэсэн үг байхгүй нэгсэн доо. За одоо яах нь наваа зодох нь үчээ гээл. Энэ гэхдээ арга барилаж байгаа өөрчлөлт харахгүйгээр юм жоохон ёжилж болдгоо юм уу? Ёжлоор явж байгаа. Ёжилж явж байгаа шүү дээ. Харахгүй ёжлоод үзүүлээ. Одоо би сүүлийн үед төрлүүд тэгжил орох хэрэгтэй болж штэ. Хараагаад байвал таныг буруу ойлгоод байгаа юм шүү. Дийлэх хандлага чинь энэ нэг харааж ерөөсөө хүн зодддаг болбдог гэж хараад шүү дээ. Хараад байгаа байхгүй тийм. Гэхдээ яг зөвөр би хүний худлаа ярьж байгааг сайн мэднэ л дээ. Хүний энергийг юу мэднэ. Гэхдээ бас таныг нэг тийм айхтар муухай энергитэй хүн юм байх гэж одоо бас хүмүүсийн ойлголтоор тийм л биш дээ. Мас гэдэг хүнийг уулзаг гэж дүгнэхээс юу нь би нэг татгалцдаг юм. Тэгээд уулзахад бол тэр айхтар нэг муухай хүн бол биш л байна. Хүний хүмүүсийн ярьдгаар тэгээ нэг цаг хугацааны юм харагдана дүүмэн. Ойлгосноо. Энэ одоо хондоо чи өнөөдөр чи өдөр ингээл одоо телевизийн нүүрэн дээр бол нэг гоё ярьж нэг шарна штэ хүмүүс. Нэг өдөр хоёр чи өдөр годомжин таарна. Чи годомжин чигээ зогсож идэг нөхцөл байж магадгүй штэ ер нь. Яг үү те. Жоо хаалтсан бяа уудсан те. Нүшээс нь гойд нөгөө тэгээ би хилэн лавэ гэд. Тэгэнгүүт чи өдөр ингээл муудах юм гарнаа да болоор уц булаацлах гал. Дараа нь тэгэл ингээл муу юм болт юм шүү ер нь. Бодлоо шүү дээ. Хүний амьдрал таашгүй шүү дээ. Таашгүй шүү дээ. Тэгэхээр энэ мэтийн юмнууд ингээд тэгтээ яг би зөв өөрийнхөө хувийн дүгнэлтийг л хийж байгаа. Тийм. Тэгтээ яг зөв хийж байгаа хүн л тэгэл хар цагаан зүйлтэй хамт л явдаг шүү дээ. Тэгээд тэр нэг шантрахгүй яваад ингээд байгаа нь яг арга барилал та нэг жоохон өөрчлөх гээд үзээрэй. Миний хувийн зөвлөмж шүү. Тийм. Дүүм нь ингэж байгаа юм. Арга барил дээр би одоо нэг арга барилаас нэг арга барил руу шилжиж шүү дээ. За. Саяны яг энэ болж байгаа процесс дээр юу үүссэн бэ гэвэл чиний бүр гасахгүй оруулах шүү. Ерөөсөө манах мантаач байхгүй. Энэ дээр юу үүссэн бэ гэдэг нь шүү дээ. Ухаанда миний илэрхийлж байгаа үгээр одоо нийгмийн нэг хэсэг болохгүй зүйл гарч ирж байгаа байхгүй юу? Эдгээр боддог хүмүүс байх юм бол хууль юмд зөндөө юм бодох хэрэгтэй. Зинзүүрлэх хэрэгтэй биш бодоод ингэх хэрэгтэй юм байна шүү. Хүмүүстэйгээ ингэж харьцах хэрэгтэй юм байна шүү. Биемлэгчийг бол одоо ингэж чих хэрэгтэй юм байна шүү. Ингэж ингээд одоо гаргалгаа гаргаж ирэх хэрэгтэй юм байхгүй юу? Яг энэ зүйлээс. Тэрнээс ч одоо ингээд тэр нэг бузар зүйлүүд биш чинь болж одоо нийгмийн сайхан залуучууд хохирж штэ яг эцсийн үр дүнд. Янз бүрийн өвчин эмгэг юмнууд юунаас гарч эхэлж байна. Энд чинь нэг хүний ирэх гэд нэг юм хөгийн имийг урдаа барьчаад чиний ирэхээр миний ирэх хязгаарлагдаж явах штэ ер нь.
Гэтэл одоо шоронгоос суллагдаж одоо тэр дахир соёотын нөгөө нэг юм бүр соёгийн эмдгээс манай тэр өлзий үергэний залуу суллагдж ирж байсан. Би одоо энэ нямхууд аргач урд нь байсан. Дараа нь болчихсон. Энд чинь намаас нэг болж сэлгдэг байгаа шүү дээ. Тэрний тэр урд байж явах үед нь би нямхууд тэр орж исэн байхгүй. Энийг ингээд тэрний хөрөж айл ингээд тусгаалдаг өрөөнд ийцэн тэр чинь өөрөөсөө дураараа ингээд сонхын хаглаад ингээд гардаг. Тэгэл тэрнээсээ гарч арих уугаал эрүүлжүүлэхд ордог. Бүр сүрээгийн гоцалдуртай. Тэгэхээр чин тэнд чин 40 хүн хоригдож байгаа байхгүй. Гэх мэтээр ингээд нөгөө хүмүүсийн ирэх нөгөө нэг хэсэг бодрон хүмүүсийн ирэхээр зөрчигчөөд байж штэ. Энийг зогсоохын тулд миний ирээдүйд нэг юм сайхан иргэд юм байхын тулд яриад байгаа юм л да санаа. За сүүлийн 3 асуулт. За Халиуна гэдэг эмэгтэй бие үнэлтгүү гэдэг нь нотлогдоод та 200 төгрөгөөр торгуулсан юм уу? биш тэр нотлогдоогүй. Одоо ч тэр шүүхтэр явж байгаа штэ. Яа за 200 төгрөгөөр торгуулдаг юм уу? Торгуул гаргацсан байгаа. Тэрийг Батангаа гэдэг манай хэсгийн байцаагч. За. Тэр надаас байж л таагүй. Тэр үнээс авсан юм уу тийм? Хэрэгүүд ингэж хийдэг. Одоо маргаашийн болох гэдэг шүүхөр бас тэрний дараа ахаад нэг шүүхөр дандаа ингэ шүүхөрлөж одоо миний нөгөө орлогын маань хааж эхэлж байгаа байхгүй бид нэр. Төрийн юунаас болоод орлого одоо би тэнд чинь 50 суугаа сэлбэрээ хийж идэг 50 суугаа зураг зурж идэг цагууд чинь одоо яг ийм стресстэй нөхцөл нөгөө юм гарч өгдөг байхгүй. Тэгээд нөгөө өөр төрлийн юм хийж эхэлнэ би. Төрөөнийхөө нэрээ мартсан байна, мессеж гаргаад ирэж тгөө. Нөгөө нэг тэр нэг халиунагийн бүсгүйгийн мессежийг одоо байгаа дээр харуулчих. Хин үнэ яриад худлаа яриад байгаа юм л харчих. Тэгэл сайхан. Би гаргаж харуулъя. Тэгээд тэрийг харуулаад хоёр асуулт асуугаад ярилцлага дуусгах. Ер нь бол энэ рүү шеэрлсэн хангалттай цаг давчих шиг боллоо. Одоо цаг 10 20 минут боллоо. цаг чинь одоо хамаагүй явж байгаа шиг байна тий. Яг маах чи нэг ч монтаж байхгүй. Тэгээд сайхан хасалт байхгүй л орно шүү дээ. Тэгээд бас тэр нэг чи эндээс ингээ харах хэрэгтэй. Та төс сууж байгаарай. Энийг юм чи. Тийм микийн зүгээс сууж байгаарай. Зя. Наадад чинь би нөгөө сая шүүх рүү өгөх юуг ин скрин шот хийсэн. Би чамд гаргаад өгье. Та яг нэг чухал мессежүүдийг гаргаад ирээч. Би тэгээд операторт татаж харуулдаг. За байж. Энэ нөгөө би сая нөгөө шүүх рүү өгсөн юунууд нь. Одоо эн чинь нэлээд дээр үуч шүү дээ. Одоо оноос өмнөх над руу явуулж байгаа мессежүүд байхгүй юу? Уучлалт муучлахгүйгээд очив мочив гэсэн мессеж нөө. Сайн байна уу? Халиуна байна. Дүүн ажил хийж байна. Намайг 2 жил байлгаж хамгаалж байсанд баярлалаа. Дүүн одоо өөрөө ажил хийж амьдралаа. Хүүхдийг маань харж байгаад баярлж байна гэд. Чи өчигдөр маргааш ичмэс яасан бэ гэж байгаа. Нөгөө төрсөн өдөр нь хүүхдтэй навчлах гэдэг байгаа байхгүй би. Чи өөрөө ороод алал болсон шүү дээ. Дүүн харъя. За тэг чи эндээс ингэ явчихсан байна. За тэг. Зя. Надад ямар ч хасалт байхгүй бүх юмнууд нь явагдаж байгаа. 12 дугаар сарын 16-нд бичсэн юм байна. Тэгээ одоо энэ халиуна гэдэг бүсгүүдэд маргалдаад ер нь халиуна гэдэг бүсгүйгээс болж ер нь таны нэр хүнд бас нэлээд явсан баха. Зүгээр энэ явахгүй шүү. Яг ер нь зүгээр бас нэг хэрүүл юунаас үүссэн гэл те. За нэг ингэж чинь сайн манай халиуна байна. Дүүн ажил хийж байгаа. Намайг 2 жил байлгаж хамгаалж ирсэнд баярлалаа. Дүүн одоо өөрөө ажил хийж амьдрий да. Хүүхдийг маань харж байгаад баярлалаа. Чи өчигдөр маргааш очно гэдээ бис яасан бэ? Би үчиж байгаа шүү дээ. Тийм байна. Дэш явна. За тэгээд энэ мэдхгүй ах минь бодож байгаад болно гэж байна. Бодож байгаа дээрэс нь 30-нд цалингаа аавна. Би очноо хүүхдийнхээ төс өдрөөр та хэдэд их баярлалаа. Хүүхдийг минь харж өгч байгаад уучлаарай. Лайв сонин юм бичсэнд утсаар ууралсан ярьсанд би зүгээр л ажил төрөл хийгээд амьдралаа өөрийн гараар босгомоор байна. Гэр оронтой болж сайхан амьдрмаар байсан болохоор гарсан шүү. Ах ихч хоёр минь буруугаар битгий ойлгохороо хүүхдээ хайсан юм биш шүү. Хоёрхан ой хүрээгүй хүүхдээ орхиод явахыг хүүхдээ хайсан гэхгүй хүүхдээ хайрлаж байгаа гэхүү гэж. За тэгээд үнэхээр хайртай хүүхдтэй та хэд намайг байхад их хурцлж амьдрал их заасан. Би ярьдаг байсан бүх зүйлийг тань ойлгодог байсан, хилдэггүй байсан болохоос тэр бүх зүйл тань гин. Чи яагаад яхан гэдэг үгэнд уурлаад байгаа юм? Би лайк дараагүй манай найз байхын сая орж байгаад таныг чат бичихээр өглөө миний утсыг. За найз нь бичсэн тэр юм дарсан юм шиг байна. Инх бол чинь чамааг биеийн өмнөлөгч яхан гэвзтэй. Би зүгээр л наан чинь насаараа амьдрахгүй шүү дээ ах их хоёр минь. Би одоо тижээл гэж бол өөрөө хөдөлмөр хийж амьдрий хүний хөдөлмөр шулахгүйгээр та хоёр энийг л заадаг байсан.
Заяа угна халиуна 3 биднийг маш их зовоодог, бие үнэлдэг гэж танай асамжийн төвийн багш нар л ярьсан штэ гэж байна. За энэ чинь одоо зааснаар чинь амьдарч үзмээр байна. Чи энд 10 хоногт 200 сарын 600 төгрөгийн цалин аваад төгрөг аваад ажиллаж чадахгүй гадуур ир эргүүлээ явж байсан хүн одоо амьдарч чадах уу? Та хэд харж л бай, чадна гуугаад очихгүйгээр. За ингээд юус үгүйсэхгүй байгаа юм байна те. Хүүхэд дээрээ ирэхгүй гэсэн үг юм уу? Цагдаагаар ерэн сурвалжлаж байгаа шүү дээ. За очно 12 сарын 24-нд золоотой холбогдсон уу? Үгүй холбогдоогүй байгаа. Ийм учиртай юм бэ? Золоо гэж гэр бүл хөгжлийн хилцсэн мэрэгчлэлтэн золоо шүү дээ. Тэр нөхөр чамд гэр өгье гэсэн биз дээ. Гэр өгдөг хүнтэй уулзуулъя гэсэн өөр юм яриаггүй маргааш орой дөрүүгээд яриараа гэсэн. Өдөр 12 сарын 24. За миний охины төсөө өдөр мэдж байгаа ах минь баярлалаа танд. Ууг нь авчрах гал охин дээр л авчрах гэдэг юм байна, тийм ээ? Тэгээд наадах чи өөрөө тэр золоо 24-нд ярьсан 25 золоо гэр авч өгье гэж ярьсан гэдэг үү? Тийм байна. Тэр наадах уртлагын төсөл бас биш байдгийг. Гэр ах хүнтэй уулзуулъя гэсэн байна. Байна уу ах тэр саран даваа новш чин таныг байхгүй болох баримт энэ төр байхгүй юу гэд хэрэлдээд байж ин лайтем имжиг яасан гинөө мэд имчгээд бол маш байсан имчиг дээ. Нэгдэхүү гинэ сайн байна уу баримтыг нь явуулчих л да хүүхэд дээр ирдэггүй юм уу чи тэр саран даваа чат бичээд байна имчтэй нэгдэхүү тэр ховж юу яах вэ хүүхдээ л бод хаа гинөө хай бүр дургу хурчглээ очноо ах. За таныг л хамт нийлж байгаа л явуулах гэдэг юм байна шүү дээ тий. Тэрнийх нь бичлэгүүд нь байгаагүй. За тэрийн сонсголоо бүр цаг дуусгах. За ингээд яг ерөнхийдөө ингээд харуулж гин. Тэгээд бас яг юу болсон талаар мэдээд авчил гэж бодож байгаа. За тийм юм бичээд байгаа бол тэгээд нэгдэд явахгүй юу? Тийм л баримтанд байдаг юм бол саран балаа гэдэг юм шүү те. Тэрийг чинь. Заас юу баримт та юу хийсэн хүний төлөөл байдаг үстэй би мэднэ. Эмчтэй холбоотой байгаа гинэ. Заас чамаг байхад чинь чамаг авъя гэд байсан биз дээ. Эмчтэй байт тухай юутай холбогдоод яах вдэ халуунаа минь. Тэр чинь манай ихчил хийлж ийн гэсэн биз дээ. За ингээд сүүлийн чат нь байна. Үр хүүхдээ бодсон дээр дээ. Саранбаатар орой минь дүү энэ Загдааг будаа болгочих үнэн бодит материал байхгүй юу? Яах гэж байгаа? Танд ямар гай болсон? Хэрэггүй би угаасаа чамайг Саранбаатартайгаа хэрэлдэж байгаа надад. Тийм байна. Би угаасаа чамайг ийм юм асуун гэж мэдсэн. Наад дахиад хөгжүүл Загдаа ахын та гүцэхгүй ми дүү ирүүлүү гинэ. За нэг ийм чат байна. За уншуулсанд баярлалаа өөрийнхөө хувийн чатыг. Гэхдээ эн чин Загдаа юмд өгсөн юм. Энэ ингээ цаашаа зөндөө явна. Амар их юмнууд байгаа. Гэхдээ Ноднингийн бас байгаа. Ноднин бол болохоор тэр Саранбаатар нь ярьсан юм байлээ. Бүр энэ рүү чамайг ийм өрөөнд амьдруулна. Тийм учраас ийм юунд чи Загдаа одоо тэр хүмүүсийг додж байгаа бичлэгүүдийг аваад явуул. Тэгээд тэр зорилгоор тэр 1 сарын 22-ны өдөр ирж байгаа байхгүй юу? Шууд ингээ бичлэг хийгээд гисэн байхгүй юу? Тэгээд бид нэр утсыг авсан. Тэгээд хүүхдтэйгээ байхыг шаардсан байхгүй юу юм байна. Тэгээд яг би яг хоёрын ингээд алинж таньдгүй. Тийм учраас ингээд харахад зөвөр ингээд хэцүү байх үед хамт амьдраад хүүхдийг хараад тэгээд ийм байж хахад тэр ТV4-д өгж байгаа ярилцлага бол та хорвоо дэлхийн хамгийн муу юм байлаа. Тэгэхээр яг зөвөр хүн бас хүнд баярладаг сэтгэлтэй хүүхдийг нь харж өгж байгаа мэдээж хүн өөрийнхөө хамаатан цадан биш хүний хүүхдийг хараад ингээд байж хахад тийм муухай зүйлийг бас ярина гэдэг хэрвээ үнэнч бай худлаач бай ер нь тийм юм яриад байж ин гэдэг надад өөрөө бас их муухай хүн чанар юм аа гэж харагдсан. Хоёрт бие үнэлэгч биш гэж хэлж байхдаа тэр ярилцлага өгж байхдаа надад бас яг эрүүл үггүй мэддэггүй яг үзэхэд бол тэгэхээр ямар ч хүн ямар ч сувгаар хүссэн юмаа ярьж болно. Тэрэнд бүгдээр өөрсдөө шүүлтүртэй хандъя л гэж би танарт уриалах гэдэг. Бүх зүйл дээр шүүлтүртэй фильтртэй хандцгаая. Мөн бие үнэлэгч гэдэг дээр ерөөсөө үгүйсгээгүй энэ чатыг бисээ харлаа. За тэгээд өөрсдийнхөө дүнэлтийг хийн үз. За сүүлийн хоёр асуулт. Хүний мөн чанар гэдэг юу вэ хаа? Хүний мөн чанар хүн байх л юм да. За хүн байна гэдэг нь яг ямар хүн байна гэдэг нь одоо бий байгаа байхгүй юу? За зүгээр жишээ хэлээ. Яг л биний хувьд зовлон зүдгүүр амьдралын нухчаа туулсан байж тээ. Ямар ч хүнд одоо халшлгүй шантарлгүйгээр л одоо энэ хүмүүс тусалж штэ. Одоо би халуунаг эргээд их туслана штэ. Эрэхтнөө. Тэ? Эргээд ирүүл.
ирэхгүй гэж яриад байгаа л да надад чинь. Ирэхгүй гэж л ирдэг байхгүй энэ дээр. Айгүй олон хүмүүс тэгж явж байгаа. Би чамд хэлээд нэг хүн 65 удаа явчихад чи туслах уу? Миний хувьд бол ерөөс яг хүн байхынхаа маань гол утга. Нийгэм бол энийг хашчиад байгаа юм. Хүнийг биш одоохондоо цагдаагийн байгууллагаас нийслэлийн цагдаагийн гадаас жил болгон ирж манай дээр нэг 10 гэр өгсөн тоолдъё. Хүн тоолохгүй. 10 гэр нь хэрэгтэй юм уу, хүн хэрэгтэй юм уу? Тэгээ 10 гэр чи яаж байгаа дуусчлаа шүү дээ. Одоо юу ч байхгүй болчихлоо шүү дээ. Тэгээ 10 гэрийг манайд авчиж өгтөө нэг гэрийг 3 сая 100 мянган төгрөгөөр үнэлж авчиж өгдөг ч үлээ. Одоо хаанхын зах зээл дээр ч байхгүй тийм гэрийн үнэ явагдаж байгаа байхгүй. Гэгмитийн нэг ийм юм явагдаад байгаа юм л да. Тэгээ энэ зүйлийг илчилж ярьсны төлөө төрийн байгууллага, төрийн бас байгууллага янз бүрийн өмнөөс ингээд дургуун хүрээл янз бүр болоод ингээд байгаад байгаа юм байна. Ямар гоё юм бэ ингээд нар мар ингээд ингэ. Тэгээд таны өмнө орсон нэвтрүүлгүүдийг харж байхад цензургүйн дээр энийг л ярьж байгаа шүү дээ би. Тэгээ одоо тэр өршөлийн асуудлууд л ярьж явж байгаа шүү дээ. Тийм байлаа. За тэгээд нэвтрүүлгийн хамгийн сүүлийн асуулт таны амьдралдаа хийсэн хамгийн зэвүүн алхам, зэвүүн шийдвэр юу байсан бэ? Зэвүүн гэдэг чинь муу гэсэн үг үү? Та өөрөөр л ойлгох. Сайн гэсэн үг үү? Сайн гэж ойлгож болно, муу гэж ойлгож болно. Тийм. Хамгийн сайнаар бол зэвүүн алхам бол одоо 2006 онд би ерөөсөө эргэл туцалтгүйгээр энэ буруу амьдралаар амьдрахгүй гэж шийдсэн. Ерөөс хамгийн зөвүүн бөгөөд хамгийн үнэн бөгөөд бодтой. Тэгээд би ерөөс үнний төлөө явна гэдэг шийдвэр гаргасан. Одоо ямар ч үед тэгээд одоо өөрийнхөө байгаа байдлаа бүгдний нийт дэлгэсэн. Түүнээс хойш энэ үйл ажиллагаа шийдвэрийн үр дүндэл одоо явж штэ. Одоо би эцсийн төгсгөлөө хүртэл амьсгалаа ураатлын зүйлээр явна гэсэн үг. Тэр үед л би эртээ байхын тулд би одоо яаж нэгвэл ундаг дугуй унжээ дасгал сургууль хийж гэн амьдарч штэ. Би одоо чи энэ хан богдын энэ байрнаас манайх одоо энэ үхэн тэл барилган дээр ажиллаж байгаа. Дандаа дугуйтай явна. За. Тэгээ эрүүлэндээ бодож штэ. Тэгээ хамгийн зөв алхам нь одоо юу гэсэн бэ гэвэл ойлгоч юу? Ойлгоцоо. Би бол ойлгоцоо. Манай үзэгч гэсэн ойлгосон баг. Ямаас буруу зүйл хийхгүй гэдэг нь тэр шийдвэртээ бат зогссон байна гэдэг чинь өөрөө сайн зүйл. Тийм учраас одоо юм бардам яваад байгаа байхгүй. За тэгээд танд энэ нэвтрүүлэлд оролцсон гэдэг гарын бэлгийг өгч байгаа. За баярлалаа. Ундаа чипс гэдэг зүйлүүд байгаа. Тийм. Мик тэргүүн хүн шүү дээ. Тэргүүтэй л ах юм. Тэгээ ингэ хальт зурч. Гоё юм байна. Баярлалаа. За тэгээрэй. Тэгээд юугаар буян түүгээрээ дайлна гэж. Ийм сайхан зүйлээр ингэ дайсан баярлалаа. Маш олон зочин орж ирснээс бас нэг арай өөр ертөнцид арай өөр хүн байлаа. Тэгээд бас ярилцахад ч гэсэн тодорхой хэмжээнд нэг мэдрэмж байдаг. Тэгээд энэ мэдрэмжийг та нар ч гэсэн өөрсдөө мэдээлэл авах байлгүй, өөрсдөө шүүтвэртэй хандах байлгүй гэж би бодож байна. Тэгээд өнөөдрийн зочин яг таныг оруулахад нэг бол нэг амар ийм хүнлэг өсцсөнтэй хүнийг алж чадахсан нэг хүн байдаг гэж зарим нь ойлгож ирсэн баг. Зарим нь болохоор юу гэдгийг одоо өөрийгөө магтаж ярина, тэ? Нэг гэсэн ойлголттой байсан. Тэгээд миний хувьд бол та нарын бодож ирсэн айл зүйл нь мэдээж харагдсан баг. Гэхдээ хийж байгаа зүйл нь бол яалтчгүй би зөв гэж бодож байна. Тэгээд өнөөдөр нэвтрүүлэлтэд хамтаасан баярлалаа. Мөн дахиад нэг зүйлийг хэлэхэд ярилцлага гэдэг бол зодон биш. Зодоонд л ялагч байдаг болохоос биш. Юу н зодоонд ч ялагч байхгүй те. Заавал нэгэн шороонд нэгэн шоронд ордог те. Яг энэ шиг ярилцлага гэдэг бол нэг ялагчтай нэг хүн нэг хөтлөгч нь зочноо хийж доошоо оруулаад эсвэл зочнолаг хариулаад хөтлөгчөө доошоо хийгээд байх ерөөсөө ярилцлага биш шүү. Ярилцлага болгон хүнд өөр мэдрэмжийг өгч тэндээс л гол нь үзэгчид ямар нэгэн зүйлийг ойлгож яваасай. Ямар нэгэн арга барилаар ярилцдаг байгаасаа гэж би хүсдэг юм. Тэгээ өнөөдрийн ярилцлага та нарт ямар нэгэн зүйлийг бодогдуулсан байж магадгүй, бодогдуулаагүй байж магадгүй. За баяр та. Дараагийн дугаар эргэн уулзъя. Баярлалаа.